Дэлхийн өнцөг болон бүрдэх манлайлагч Монгол залуусыг холбох тэдний боловсрал манлайлалын арга туршлагаас хуваалцах Connected Podcast танд хүрч байна. Өнөөдрийн дугаараар Fulbright-ийн тэтгэлэгт хөтөлбөрийн төгсөгч судлаач Тэ Илбэрл оролцлоо. За энэхүү дугаарыг хүлээн авч үзэж байгаа үзэгчд, сонсогчд та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийн дугаарыг урилгыг мань хүлээн авч, цаг зав гарган оролцож байгаа танд бас маш баярлалаа. Баярлалаа. Подкаст тавьж оролцуулж байгаа баярлалаа. За юу төрөнд та сонсогчдод мань үзэгчдэд мань өөрийгөө танилцуулахгүй юу? Танилцуулга илүү сонирхолтой байх уднаас өөрийнхөө талаар сонирхолтой 3 факт дурдтаж өгвөл. За ойлголоо. Намайг Илбэрл гэдэг. Судлаач мэргэжлэлтэй. За нийгмийн ажлын мэргэжлэлээр бакалавр төгсөөд, за төрийн бодлого чиглэлээр магистрат тэтгэлэгтэйгээр суралцсан хүн байна. За тэгээд яг мэргэжлийн хувьд хэр одоо сүүлийн 10-аад жил судлаачаар нийгмийн хөгжлийн төслүүдээр судалгаа, бодлогын үнэлгээ нэг чиглэлээр ажиллаж байгаа судлаач мэргэжлэлтэй хүн бол байна. За тэгээд яг өөрийн сонирхолтой 3 факт хэр нэг хамгийн сүүлд би сая энэ 11 сард 21 амьгаараа явж дуусгасан нэг факт байна. За хоёрдугаарт нь болохоор нөгөө ерөнхийдөө нөгөө нэг нисэх аюулгүй сонирхолтой юм өндөрт аюултай. Тийм болохоор нөгөө нэг wingsuit skydiver гэдэг юм нөгөө нэг шуушиг хувцсанд нисдэг. Тэгээд яг тийм одоо тийм байдлаар нисэхийг аюул хүсдэг миний багт листэнд бол байгаа тийм зүйл байна. За гуравдах факт нь болохоор илүү нөгөө нэг хүүхэд настай холбоотой. Тэгээд нөгөө нэг сумын жижигхэн сургуулиас учраас би нөгөө англи хэл сурах гад сумаасаа 7 км баг яваад хичээлд очиж сууд үзсэн нэг юм факт бол байна. Тэгэхээр энэ 3 факт. Яг ихдээ нэг арай сонирхолтой гэх юм. Факт ажиллаа. Аа, маш сонирхолтой факт байлаа. За. Одоо та өөрийнхөө тэтгэлэгт тэнцээд суралцаад ирсэн туршлагаа ихнес нэлээ танилцуулбал Мойсиг те төгсөөд ер нь ямар байгууллагад чинь жил ажилласан бай. Тэмээс эхлэе те. Тэгээ ерөнхийдөө нөгөө нэг тэтгэлгийн тухай ярьж эхлэхээр ерөнхийдөө миний бүр хүүхэд насны хугацаач яг очиж төгсөхгүй харахгүй. Тэгээд намайг яг 11 дахь анги төгсөхөд бид нар чинь нөгөө Дорн аймаг, за Дорн аймаг хамгийн зүүнтэй аймаг, за дээрэс нь за сумын жижиг өртөөний сургуулийн хувьд бол нөгөө тэтгэлэг гэдэг зүйл айгүй шинэлэг байсан. Хин ч ингээ чиний мөнгө төлөө цорхно гэдэг толгойдч баргаж ирэхгүй тийм зүйл бол байсан. Тэгээ манайх тэ яг нөгөө нэг Америк нэгдсэн улсын элчин сайдын аймаг нөгөө сайн дурын ажилтнууд гэдэг аюул ирдэг байсан. Тэгээ Peace Corps-ийн ажилтнууд гэдэг. Тэгээ тэр ажилтнууд ирээд манайх тэ нэг англи хэрш ирч таарад яг тэгээд яг тэрэн дээр бол тэтгэлэг гэж юу вэ? Чи яагаад ингэж сурах хэрэгтэй вэ гэдэг дээр аюул сайн гэж одоо нүд нээж хүрсэн гэх юм уу? Тийм үйл явдал болж исэн. Тэгээ яг 10 жилийн бид нарт өсөхөд яг 10 жилээрээсээ шууд бакалавр ороход нөгөө сүүлийн бидний үед болж исэн 10 дугаар ингэж байсан. Тэнгүүч 10 дугаар ангийн сурагчдад 2 жилийн юм сургалтын ангидлын сургалтын хөтөлбөр зарлнаа. Тэгээд хүүхдүүд эсээгээ бичээрэй гэв. Тэгээд намайг 8 дугаар ангид байхад нэг тийм тэмцээн гараад тэгээд тэрэн дээр хамгийн анхны миний нэг үтгэлэгт материалаа өгчсэн гэх юм. Хөтөлбөрт англи хэл дээр материалаа өгчсэн гэж зүйл байсан. Тэгээд бид нар материалаа өгөөд би ямар ч хэсэн тэмцээд тэгээд төгсгөөсөө өмнө 2 жилийн хугацаанд бол яг одоо аймгийн төвд төр номын сан гэдэг чинь номын сан дээр их сургалт нь болдог. Тэгээд 7 хоногт 2 өдөр. Тэгээд бид нар чи баг нөгөө микер явдаг манай тэр нэг өртөөний ихэс гэх юм. Тэгээд ингээд хичээл цагт бол баг өдөр болгоно аймгийн төв рүү очдог суудаг бол байсан. Тэгээд яг тэр 2 жил суралцж байгаа хугацаанд бод ерөөхдөө хүн болгонд боломж байдаг юм байна гэд ерөөхдөө анх мэдээж аваа. Тэгээд сэтгэлийн бодомжийн тухай тэндээс олж авч ийсэн. Тэгээ яг нэгэ төсхөд яг бид нар ч яг нэг тэмцээн зарлаад одоо нэг глобал удирдахч гээд нэг сургалт байгаад байдаг тийм. Тэр нүүсгэн байгууллагч нь яг дорндод очиж таарад. Тэгээ ингээ Америкийн Дикенсний сургалт ингээд 70% төлөхтэй 100% төлөхтэй суралцах боломжтой. Тийм одоо тэмцээн оролцоо болж байна. Оролцох хүмүүсээр нүгэд тэр нэг реалити шоу шиг болсон юм. Тэгээд нэлээ олон сар явжгаад би нөгөө 70% төлөг аваад тухайн үедээ 70% нөгөө амбаас 5% шалгараад 20 гар хүүхдээс 5 хүүхд чадлагаараа тэгээд нэгэнд нь тэмцээд 7 үндэтгэлэг бол авч ирсэн. Тэгээд нөгөө үлсэн 30% төлнө, эсвэл Америкт очиод нөгөө байх газраа олно гэдэг ч юм уу. Тэмхэн нөгөө зардал нь яг нөгөө манай гэр бүлийн хувьд бол үнэхээр их мөнгө бол байсан. Тэгээд тухайн нөгөө гэр бүлийн чадамжгүй байдлаас болоод яг тэр тэтгэлгээс бол авч чадаагүй үлдчихсэн.
Тэгэл яг нэг 10 жилийн яг тэгээ төгссөн юм чинь за би ямар ч хэсэн тэтгэлэгт ингээд хамрагдвал болох юм байна, би чадах юм байна те гэдэг юм бодол орч ирээд, тэгээ бакалавртаа ч тэтгэлэгт өгч үзээл, тэгэл за бакалавртаа өгөөд одоо тэнцээгүй бас тэнцээгүй оноо хүрээгүй, тэнгүүт за тэгвэл магистртаа би ямар ч хэсэн тэтгэлэгээр суралцнаа гэдэг нэг хүүхэд насны бүр нэг цанаасаа юм нэг тэгт өсөл мөрөөдөл тэгээд нөгөө хор шар гэсэн юм шиг. Тэгээл анх хамгийн анх нөгөө тэтгэлэгч юм хэд өгсөй юм байна гэдэг аюу сайн мэдэрч авсан. Тэгээ яг нөгөө бакалаврад төгссний дараа бакалавртаа бас нэг нээлттэй нэг формын нэг тэтгэлэг бас материал өгч ирсэн. Тэгээ оноо хүрээгүй учраас тэнцээгүй. Тэгээ сүүлд нь магистрт өгөх гэсэн чинь магистр чинь заавал нөгөө нэг ажлын туршлага шаарддаг. Тэгэхээр нөгөө ажлын туршлагаа яг үцэтэл би жоохон хайрах хэвээр байна, бас өөрөө бэлдэх хэвээр байна гэдэг ерөнхийдөө мессеж аваад, тэгээ ерөнхийдөө ажлын гараан дээр ингэж маш сайн ажиллахыг хичээсэн. Тэгээ ажлын туршлага болцоод 2 жил ажлын туршлага шаарддаг. Тэгээ нэг мэдсэн чинь ажлаа хийсэрэл нэг мэдсэн чинь 4-5 жил болцсон байсан. Тэгээж ерөөхдөө яг нөгөө мэрэгчлийн хэмжээнд ерөөхдөө яг ингээд за туршлагаа өндлүүлчлээ. Одоо ингээд тэтгэлэгтэй магистрийн тэтгэлэгтэй бол өгсөн байна гэдэг одоо зүйлээс бол бэлдэж эхэлсэн. Тэгээ нөгөө хамгийн гол Монголд байгаа тэтгэлгүүд бол бакалавр гэхээс илүү магистр тагийн болон тэтгэлгүүд байгаа гэдэг. Тэгээ бүх Америкийн хүн, Английн хүн, Австралийн хүн гэдэг ч юм уу. Тэгэл ерөнхийдөө нөгөө 4-5 жил болоод мэрэгжлийн хэмжээнд өөрийгөө хөгжүүлэлт явж ангууд анда би нөгөө нэг хаанаас эхлэх хэвтэй бай, ямар чиглэлээр цаашаа сурах вэ? Яг би юу нэг зүйл юу их гэдэг байгаа, ямар мэрэгчлэлтэн бий гэдэг тодорхойлж хэлж байгаа юм. Тэнгүүд за ингээд нэг тэтгэлгөө тодорхойлж байгаа юм чинь гэж одоо сурлах чиглэлээ өөрөө сонгоод яг тэрнийхээ бэлтгэл болгоод ерөнхийдөө эссенүүдэд бичээс сургуулиудаа судлаад ерөнхийдөө бэлтжсэн. Тэгээд яг тэнцгээс өмнө 2-оос 3 жилийн өмнө бол материалуудаа өгөө, данагаа аваад тэгээд унах нь унаад тэгээд тэнцгүү байж ярьж байгаа 2018 онд хамгийн анх удаа тэнцжсэн. Тэгээд тэнцгтээ би 2 тэтгэлэг төгсөн. Нэг нь болохоор чининг дөгөөд тэгээд фул байт төгсөн. Тэгээд аль алинд нь бол тэнцсэн. Тэгээд миний нөгөө нэг багын мөрөлд Америктээс очсон. Тэгээд Америкийг бол сонгоо явж ирсэн. Ийм төвхтэй бол хүм бай. Тэгээд ерөнхийдөө яг бэлтгэл хугацаа бол 2-оос 3 жилийн хугацаанд бол алдаж оноод ерөнхийдөө явсан. Тэгээд ямар ч хэсэг магистрат тэтгэлэг аваад суралцаад ирсэн байгаа. Та ажлын гараа хаанаас эхэлж ирсэн бэ? Одоо нийгмийн ажилтнаар төгсөөд тэ тэр талаар болцвол. Ажлын гараа бол ерөнхийдөө 4-р курсээс эхлээд манайх нөгөө социологийн ажлын техник гэж байсан. Мөсөн социологийн ажлын техникгээд тэгээ манай хоёр багш ерөнхийдөө нэг сулхааны хүрээлэн шинээр эхлүүлээд 2008 оноос хойш эхлүүлсэн байсан. Тэгээ би чи 2011 онд ерөнхийдөө дөнгөж төгсөж байгаа. 2011 онд 4-р курс бичсэн чи багш нар ингээд чи манай дадлах хийгээд тэгээд судалгааны үрэлэн 4-р курстэ дадлах хийгээд тэгээд 4-р курстэ дадлах хийсээсээ шигээр судалгааны үрэлэндээ ажиллаж гисэн. Тэгээд аярын судалгааны үрэлэнд ерөөхдөө төслийн менежер ажиллаж байсан. Нийгмийн үрэлэндийн судалгааны менежерээр за сүүлдээ одоо ахлах судалгаач гэдэг ажиллаж байгаа гэсэн. Тэгэхээр миний нөгөө амьдралын гэх юм уу мэрэгжлийн замрал бол аярын гэсэн судалгааны үрэлэнд бол тасралтгүй холбоотой. Тэгээд тэндээс илүү мэрэгжлийн туршлага цаашаа суралцах чиглэлээ бас яг ажиллаж байгаа хугацаанд олж авчихсан. Яг тэнцгээс өмнө ер нь хэд хэдэн тэтгэлэгт материал өгж ирсэн байна. Яг нэр тэтгэлэг хөтөлбөр тэнцгээс өмнө би яг одоо өөрөд тоодлоод үзэхээр ойролцоогоор нэг 10 гаруй хөтөлбөрт бол материал илгээсэн. Гэхдээ яг нөгөө нэг магистрийн чиглэлээр бол нэг 7 удаа ямарчсан материал ол илгээжсэн байгаа. Тэгээ 7 дахь тэрэ тэнцсэн гэсэн. Гэхдээ нөгөө нэг хамгийн гол нь магистрийн тэтгэлэг эсвэл хүн бас бакалаврын тэтгэлэг төгсөөсөн. За янз бүрийн нөгөө нэг боломтын тэтгэлгүүд нөгөө банкны тэ сургалтын төлбөрийн тэтгэлгүүд гэх мэтлэн тэн тэтгэлгүүд материал өгч байгаа болгодо тэнцэжсэн. Тэгэхээр ерөнхийдөө нөгөө нэг удаа л ингээд хөтөлбөрт материал өгөөл зөвшөөрчих юм бол яг юу нь болж юм болтгүй маань гэдэг юм аягүй сайн мэдээд авчдаг. Тэгээд нөгөө ихний яг тэнцээгүй 2-3 жилийн хугацаанд бол ерөнхийдөө за би нэг хэлбэр ингэж хийсэн чи болоогүй дараа нь одоо ингэж бичиж гэдэг ч юм баг нөгөө нэг алдаан дээрээсээ суралцаад сайжруулаад тахаар андаа нөгөө яг юм бичих яа зорилгоо тодорхойлох нь ер нь тодорхойлчихдаг юм шиг санагдсан. Та дөрөнд орсон шүү дээ. Одоо сумын төвийн жижигхэн сургуулийг төгссөн. Тэгэхээр англи хэлээр яаж сурсан? Англи хэл сурсан талаагаа олцвол нэг санаа хэлдэг санагдлаа.
За англи нэгтгэхээр яг нөгөө нэг түрүүнд хэлчихсэн нөгөө нэг Italian course-ийн ажилтнууд гээд тэгээд багш нар яг англи багш нар ирээд за Америкас багш нар ирээд тий. Тэгээд англи хэл заах бол шал өөр туршлага байсан л та. Тэгээд ядч л нөгөө багш нартайгаа ярихын тулд хүүхэд болохоор ямар ч нөгөө нэг айхын нэгцүүлэхгүй ч гэдэг юм тий. Алдсан ч хамаагүй гэж багш нартайгаа ярьдаг. Тэгээд багш нар нь яг нөгөө хүүхэд ийдэг байдал хүлээж авч байгаа ч бас маш сайн тайлбар зааж өгдөг гээд. Тэгэхээр өөрөхдөө яг тэдний яг соёлоос сурчилжсэн хичээлээ зааж ирсэн яг энгийн аюу чөлөөтэй тэр арга барил нь өөрөө яг ингээд алдсан ч бас хамаагүй ингээд ярих тийм одоо өрөө сургасан юм шиг хандлагаар чиглүүлсэн юм шиг байна. Тэгээд 10 жилдээ анханасаа багш нартайгаа байсан болохоор өөрөхдөө аюух тэднэртэй кино үздэг байсан. За тэгээд ном аюух бас биднэрт аюух хөдөлгөлдөг номын аюул сайн шин. Тэгээл нөгөө гэрээ ханаар дүүр нөгөө нэг шинэ өгнүүдэд наагаад манай гэрээ ханаа л нэг цаастай л ханаа гэсэн. Тэгээл яг тэрийг ингээл таазруу харангуул ингээ шинэ үг байж ах чинь 0 өрөөнд өгнөд байх чинь тий. Тэрхүү байдлаар нөгөө нэг өөрийн өдөр тутмын газар тань байнга үг наач аягүйх тэжэлт байсан. Тэгээд гадуур аягүйх явдаг. Тэнгүүд ингээ гадуур одоо жишээлбэл одоо шуурн чинь гадаа аягүй цэлмэг байна гэдэг ч юм уу. Эсвэл тэнд 2-3 найз алхаа явж байгаа гэдэг ч юм уу. Тэмэрхүү нөгөө нэг үзэгдлүүдийг бас аягүйсаа өөрөө ингээ яриа даманда газар өглөөд тэг айгуу сайн төсрүүлчихсэн бас нэг speaking гэх юм уу тэр үр чадвар бас айгуу сайн хөгжүүлсэн юм шиг байна хүүхэд тахад. Тэгээ яг мэрэгчлийн талбарт гараад ирэнгүүт манайх чийг судалгааны үрэлэн. Тэнгүүд нөгөө хэрэгтэй ололсон байгууллагуудын хөтөлбөрүүдийг бодлогын үнэлгээ дээр хийдгөөс хөтөлбөрийн үнэлгээ дээр хийдгөөсөн. Тэгээд баг нөгөө мэрэгчлийн альбан шаардлагаар бас айгуу тийм нөгөө альбан хөлөг дээр айгуу их ажиллаж суралцчихсан. Тэгээд тэр нөгөө бас яг мэрэгчлийн төвшин амжилттай болох бас гол хүчин зүйл нь алтайсан байх гэж боддог. Аа. Миний одоо яг бодоод байгаа ч тийм. Яг тэтгэлэг тэнцэд нөлөөлсөн бол хүчин зүйл юу байсан гэдэг нь одоо эсээ ч юм уу, тийм эсвэл ажлын төрлөө шатаа эсвэл ингээд хүний төрлөө ч юм уу. Одоо яг буцаад тарахад нөгөө нэг за тэнцэн хамгийн гол чухал хүчин зүйл нь мэдээч нөгөө нэг хамгийн эхлээд нөгөө нэг эсээгээ бичих, ярьцлаханд орох гэх юм уу тийм материалын илгээх зориг бол хамгийн чухал хүчин зүйл. Тэгээ хүн болох яг нөгөө нэг би чадахгүй байх гэсэн эмээс хүчин зүйлээ цаллаад айгүйх одоо боломжоосоо бас татгалцдаг гэх юм боломжоо алддаг юм шиг санагддаг. Тэгэхээр мэдээж эхлээд материалын өөх зориг гэдэг бол хамгийн чухал хүчин зүйл. За хоёрдугаарт нь яг эсээний агуулга ч юм уу эсвэл яг нөгөө шалгуурынхаа дагуу бодоод үзэхээр яг буцаад дэлгүүр нөгөө нэг ажлын туршлага гэхээсээ илүү нөгөө тухайн нөгөө залуу мэрэгчлэлтний хувьд чи тухайн салбарт яг ямар хүсэл тэмүүлэлтэй ямар өөрчлөлт хиймээр байна гэдэг яг тэр өөрийн хувийн одоо төлөвлөгөө зорилго хүсэл тэмүүлэл бол айгүй чухал юм шиг санагдсан. Тэгээ яг нөгөө тэр тухайн жилээр хамгийн гол нь чи айгүй сайн ингээд яг мэрэгчлэлийнхаа чиглэлээр ажиллаж байсан нь тасралтгүй сайн туршлагатай. Тэгээд тэр туршлаган дээр үнэлээд суралцаад тэр хоёрыг хослуулаад яг юу өгөх вэ гэдэг тэр төлөвлөгөө нь маш тодорхой байх хэрэгтэй юм шиг санагддаг. Тэгээд одоо хүмүүсийн буцаад одоо хараад зөвлөгөө авч байгаа хүмүүсийн бас материалыг ч юм уу эсвэл үйлсэнүүдийг харахаар ерөнхийдөө нөгөө салбараа айгүй одон солилцсон. Эсвэл тэ одоо нэг байгууллагатай айгүй ингээд доктортой биш одоо нэг жил ажиллаж гарсан, нэг жил ажиллаж гарсан ч юм уу. Тиймэрхүү төвхтэй байгаа нь бас нөгөө нэг магистрт тэмцгэд бас сөргөр нөлөөлдөг юм шиг надаас санагдсан. Нөгөө доктортой байдал яг нэг мэрэгчлэгээ чиглэлд нэг одоо замаар яваад юу гэж нэг гэдэг юм доктортой байдал. Тэгээд тэрэндээ чиглэсэн төлөвлөгөө бас нэлээд чухал гэдэг юм болов гэж бодсон. Тэгээ би нөгөө судалгааны үрэлэндээ бараг тэтгэлэг тэнцээхэн 6-7 жил ажиллачаад тэгээд бас яг явжсэн учраас бас тэр нь даваа талуулсан юм болов гэж бодсон. Аа, тэрнээс нь тодорхойлоход одоо зарим хүмүүс ингэдэ одоо ингэ мэрэгчлээ илүү гүнзгэр илгээл эсвэл ингэ хөрвөхтэй үгүй солих байдаг шүү дээ. Одоо магистрата. Тэгэхээр энэ дээр одоо Fulbright хэрэг уян хатан хандаад гэх юм одоо мэрэгчлээ салж байгаа хүмүүстээ хэрэг өгөөмөр хандах уу тэний анзаарснаар танаа үеийнхний одоо туршлагаас харах те ерөөхдөө манайх чинь яг за хамт сурсан хүмүүсийг харахаар бол ерөөхдөө яг ажилласан чиглэл нь яг салбар дотор л хөрвсөн гэдэг юм бол салбар дотор одоо юу гэдэг санхүүгийн дотор хөрвж болно за бизнес дотор хөрвж болно эсвэл нийгмийн салбар дотор хөрвж болно гэдэг ч юм уу те тэгэхээр нөгөө нэг бүр салбараа салбар яхиг бол арай нэг дэмжихгүй байх л гэж бодож байна. Одоо эдийн засгийн салбараас гинт нийгмийн салбарлаа ордог ч юм уу, эсвэл нийгмийн салбараас гинт эдийн засгийн салбарлаа ордог ч юм уу тий. Тодорхой нөгөө нийгмийн салбар дээр байгаа асуудал төр эдийн засгийн нөгөө арга аргачлалыг ч юм уу, эдийн засгийн чиглэлийг одоо хослуулаад асуудлаа шийдэвэл тэр нь бол болох юм шиг байгаа. Тэр нөгөө тес хөндлөн гинт байж яснаа нийгмийн салбарт ажиллаж яснаа гинт өө би бизнес хийх гэсэн гэж жишээлбэл тий. Тийм залгах чиглэлтэй олчлаа гэвэл бас нэг арай жоох өмнөлтгүй юм болов гэж бодож байна.
нөгөө нэг тэтгэлэг өгнө гэхээсээ илүү аль нэг чиглэлийг сонголт тэтгэлэг өгнө гэхээсээ илүү чи өөрөө аль чиглэлээ илүү нөгөө хувь нэмэр оруулж чадчих вэ? Тэр чиглэлд байгаа асуудлыг чи яаж оновчтой болж харж байна? Тэрийгээ яаж хийдэг гэж бодож байгаа тэр төлөвлөгөө чи хамгийн чухал. Тэрнээс бол нөгөө уул уурхайн салбар айгүй юу гэдэг те голлох салбараа гингүүд уул уурхайн чиглэлээр өгч байгаа хүмүүсийг бол тэнцвэлдэх байхгүй юу? Ягаад тэгэхээр тэр чи хамгийн гол нь чиний ажлын туршлага, чиний ирээдүй, чиний төлөвлөгөө яаж тухайн салбар чиглэлд нөлөөлөх вэ гэдэг нь хамгийн чухал гэсэн. Тэгэхээр чи одоо жишээлбэл одоо арай нэг өөр салбар руу орох гэж байгаа бол чиний яг ажлын туршлагатай салбар тэр ирээдүйд сурах гэж байгаа салбар хоёр чинь дундаас ямар асуудал гарч ирж байна? Тэр хоёрыг яаж хэвтэй хүн гослолвол ямар асуудлыг шийдэх гэж юм нэ гэдэг чинь л чухал. Хэрэг салбар цэглэх гэж байгаа бол гэж л бодчих. Тэг хүмүүс бол тэгдэг байхгүй юу? Ерөнхийдөө ингээд за би ингээд бакалавр төгссөн одоо 2 жилийн туршлагатай болсон одоо магистр сурах хэрэгтэй байна. Одоо сур гэж жоох ингээд яах гэдэг хандлага бол байдаг. Гэхдээ тэн чинь яг чиний амьдралын бүхэл одоо 2 жил явж байгаа. Тэнгүүтээ яг чиний тодорхой хэмжээтэй цаг хугацаагаар зарцуулаад нөгөө зарцуулаад амьдралынхаа хормогчийг зарцуулаад сурж байгаа тохиолдол чи тэрэндээ айгүй сайн өнөвчтэй хандхгүй л амьдралынхаа 2 жилийг алдах юм байна. Айгүй сонирхолгүй те. Сэдвэр сурчулж 2 жил ямарч одоо ад жаргалгүй те. Төгс хичээл төлөхгүйгээр тэр чиглэлийг сурна гэсэн үг байхгүй юм. Тэгэхээр би хүмүүсийг бас тэрэн дээр сурна гэж яарахаасаа илүүтэйгээр чи яг юугаар сурах гэж байгаа вэ? Дуртай юмдаа сурах гэж байна уугүй юу? Чи амьдралаа 2 жилийг зарцуулахад бэлэн үгүй юу? Тэ тийм одоо үн цэнтэй тэтгэлэг байж чадах уугүй юу гэдэг өөр бодох хэрэгтэй. Тэрнээс бол нөгөө тэтгэлэг олтчлаа гэж яваад ивэл тэр чинь бас л аа ад жаргалтай сэдвэр өөрөө дуртай сэдвэр сураад амьдралхаа цаг хугацаа тэн зарцуулаад тэр чинь бас нөгөө гэр бүлээсээ хол байна гэдэг ч юм уу. Тэр чинь бас нэг тодорхой шалгуур байгаа шүү дээ. Шалгуур юм одоо юу гэдэг сорилт байгаа. Тэгэхээр тэрийг өөрөө давхад бэлэн үү гэдэгт л бас айгүй сайруулт хэрэгтэй. Яах бол хэрэггүй л гэж би хүмүүст хэлмээрсэн. Та яг миний асуу гэж бодчихсон нэг сэдвийг хөндөчлөө. Одоо бид нар одоо жишээлбэл хөтөлбөрөө сонгох гоо тий улсаа сонгохдоо эргэлзээд тэр эргэлзэж байгаа чиглэл нь бол ерөөдөө эхлээд нөгөө чи яг ямар зорилгоор сурах гэж нүвэ гэдэг ер нь бол айгүй сайн. Харах хэрэгтэй. Хүмүүс яг өөр өөр зорилгоор сураад байт юм л таа. Хараад хахад зарим нь залуу насныхаа айгүй гой цаг хугацааг тий айгүй гой хөвчлөлтэй, гой хөвчлөлтэй орнд өнгөрөх хөсөө явдаг хүмүүс байдаг. За хоёрдугаарт нөгөө нэг яг мэрэгчлээгаа төвшин дахиад тий одоо сайн мэрэгчлэлтэн болоо гарч ирэхийг хүсэж байгаа гол зорилго болох хүмүүс байдаг. Тэгэхээр яг тэр зорилго нь аль нь чиний зорилго вэ гэдгээс хамаарат чи яг аль улс руу явах вэ гэдгийг жишээлбэл сонгох хэрэгтэй. Ягаад тэгэхээр жишээлбэл төрийн бодлогын чиглэлээр бол Европ руу эсвэл Америк руу илүү их боломжтой гэдэг ч юм уу тий. Эсвэл одоо юу гэдэг илүү нөгөө урлаг талын чиглэлийнх бол илүү нөгөө нэг Европ руугаа явж болно. Эсвэл нөгөө уул уурхайн чиглэлийнх ч юм уу тий. Ижилцтэй амралт цуглуулгаар хэрвээ явах гэж бол Австрал руу гэдэг ч юм уу тий. Тэгээд нөгөө нэг зорилгоо нэгдүгээр чи өөрөө аягүй сайн тодорхойлоод тэгээд тухайн чиний яг нөгөө суралцж байгаа чиглэлд чинь тэр газарт чинь ямар ямар чиглэлээр ямар дагуулга байдгүй ямар сургуулиуд байдгүй эренбэрэ хидэд байдаг сургуулиуд байдгүй гэдэг ч юм уу тий. Тэх мэтл нөгөө нэг бүх нөгөө нэг жишээлбэл нэгдүгээрт нь ихтэй сургуулиудын харанкуудыг харах хэрэгтэй тий. Хэр чанартай боловсруулж олж авах хэрэгтэй байна гэдгийг тэгж яагаад чи ихний зууд байгаа сургуулийн айл нэгэнд очно гэвэл ихний зууд байгаа улсуудыг чи харах хэрэгтэй. Хоёрдугаарт нь чиний эрүүл мэнд хувийн нөгөө онцлогтой холбоотойгоор чи халуун орнд сурч чаддгүй эсвэл сэрүүн орнд сурч чаддгүй гэдэг ч юм уу тий. Эсвэл одоо юу гэх юм нөгөө нэг Европ орчинд сурч чадахгүй, Америкийн нөгөө соёлд тас чадахгүй өдр гэдэг ч юм уу. Тэрнээсээ хамаарал хоёр дахь халах юм дээр чи ингэж амьдралынхаа онцлогийг харгалц шийдвэр гаргах хэрэгтэй юм шиг байна. Тэгээ гуравдугаарт нь нөгөө нэг за тэн дундаас ямар болсон тунж үлдчихээн. Тэгээ тэр улсад нь чи үнээр хангалттай амжилт чиний сэтгэлэг чинь хүрхүү чи өөрийнхөө нөгөө амьдралыг залгуулж одоо болохоор тийм хангалттай одоо зардалтай төлж чадхаар тийм үү гэдэг тэр бас үлдчих гэж харах та. Тэгэхээр тэднийг аягүй сайн харгалзаал шийдвэр гаргах хэрэгтэй. Тэгээд нэгдүгээр нь нөгөө магистр л юм чинь мэрэгчлээгаа чиглэлээр сурах гэж байгаа. Тэгэхээр магистрийн чинь чиглэлээр яг тухайн одоо дэлхийн нийт улсуудаас салин гайгууд дээгүүрээр битэй байна. Яг чиний сонирхож байгаа хөтөлбөр дунд чинь яг чиний туршлага, мэдлэг таарсан ямар одоо хөтөлбөртэй сургалт байна вэ гэдэг юм шиг. Жишээлбэл ингэдэг байхгүй хүмүүсийн нэг алддаг юм болонгүй өө дээгүр эренбтэл бол дээгүр эренбтэл бол би хараартч авсан яах вэ гэдэг байхгүй. Тэнгүүд яг үндэ миний сонирхож байгаа сэдв яг миний төрийн бодлогын чиглэл дотроо судалгаа үнэлгээний чиглэлээр одоо хараартын ангийг аваад үзэнгүүд яг миний нэг хүсэж байгаа сурахыг хүсэж байгаа агуулга жишээлбэл байдаг байхгүй. Тэгэхээр
хүн нөгөө нэг эренбэн өндөр гэж сонхосоо илүүтэйгээр бас чи өөрөө яг юу сурахыг хүсэж байна вэ гэдгийг аягүй сайн харах хэрэгтэй. Чиний туршлагатай нийцсэн, чиний ирээдүйд хийх гэж ажилтай нийцсэн тэр хөтөлбөрийг ямар сургаал санал болгох чинь гэдэг нь аягүй чухал санагдаад байдаг юм байна. А дараагийн асуулт нь эргээд Fulbright руугаа бодлоо. Одоо нөгөө Монголын засгийн газраас санхүүждэг хөтөлбөрөөр нь явсан уу? Америкийн засгийн газраас санхүүждэг хөтөлбөрөөр нь явсан уу? Америкийнхаар нь явсан. Америкийн засгийн газар. Юу квот нь хийдсэн бэ? Таныг авч яхад. За, квот нь хэр манайхаас ерөөхдөө дунджаар нэг тав л явдаг юм. Америкаас бол 5 тийм Монголын засгийн газраас бол нэг 10 гараа 15 гэж хэлж байгаа юм хэлээд нэг хүмүүс нь орж гараад нэг дунджаар нэг 12 13 тал хүмүүс юм шиг Монголын засгийн газар. Гэхдээ ерөөхдөө эхлээл яг нөгөө нэг ялхаан Америк Монгол гэж хоёр ялгагддаг тусдаа самар шиг оролт нь хийгддэг боловч ерөөхдөө зарчим нь бол яг адилхан л юм. Ерөөхдөө баг ялгаа бол надад л ажиглалтаагүй. Нэг нөгөө нэг барьцаа үлдээж авдаг, нэг нь барьцаа үлдээж авдаггүй гэдэгтэй л хамаагүй ялгаа. Үлийм үү? Аль нь барьцаа мөнгө үлдээж авдаг вэ? Тий, Америкийнх нь болохоор барьцаа дээр автггүй. Монголын засгийн газар бол заавал мөнгө барьцаа хөрөнгө тавьсан байх хэвээр ирээд заавал ажиллана гэсэн нь одоо юу гэдэг ам тангарахтай дээр гэдэг юм. Хөөх зөв. Окей. За та эсээгээ бичлээ, сургуультаа одоо тэтгэлгээ авчлаа. Тэгээд сургуулийн сонгох процесс нь ер нь яаж явагдаж байсан бэ? Тэгэхээр нөгөө бид нэр эсээ бичгээд анханасаа баг авдгийн эсээ бичгээд бид нар тээр яг яагаад Америк вэ гэдэг дээр асуулт байгаа. Төнгөөд Америкийг бид нар яагаад сонгож байгаа гэдэг шалтгаан нь аягүй сайн тодорхой өгнө. За дээрэс нь яг өөрөө сонирхож байгаа сургуулиудыг бид нарт өөрсдөө санал болгох эрхийг өсгөдөг байхгүй юу? Дөрөн сургууль ирэх үгтэй. Төнгөөд би яг нөгөө сургуулийн нийт за Америкч нэг 200-аад ч юм уу нэлээд гол сургууль байгаа шүү дээ. Мэргэжлийн чиглэлийн гол сургуулиуд нь бол тээ. Төнгөөд тэднийхээр одоо амгууд нэгдүгээр би Эренбийг харж байгаа. За дээгүүр гайгүй Эренбтэй хитрхийн нөгөө нэг өндөр Эренбтэй ч юм уу тийм сургуулиуд дээр нэгдүгээр миний нөгөө хилэн гэдэг учраас миний шалгуураас тэнцэхгүй магадгүй. Тэгээд өөрийнхөө оноонд уялдуулаад байж болох сургуулиуд хэр ерөнхийдөө нэг дундаж рангтай сургуулиуд байгаа даа. Тэнгүүд дундаж рангтай сургуулиуд дээр яг нөгөө өмнөх Fulbright-уудыг авч ирсэн сургуулиуд гээд бас тустай юм лист бас байдаг. Тэгээд ерөнхийдөө харж байгаа л нөгөө нэг яг миний практик туршлагатай ямар сургууль нийцжээ. Миний цаашаа яг нөгөө практик туршлагатай уялдуулаад цаашаа суралцах гэж байгаа төр чиглэлийн хичээлүүдийг ямар сургууль нөгч юм бэ гэдэг тийм сонголтоор хийсэн. Тэгээд дээрэс нь яг би ч нөгөө судалгааны үрэлэн ажиллажсэн учраас тухайн сургуулийн нөгөө нэг судалгааныхын туршлагуудыг аягүй сайн хараад тэгээд Азад ч юм уу Монголд ч юм уу судалгаа хийжсэн. Эсвэл өөрсдөө тустай би таасан судалгааны төвтэй тийм сургуулиуд байвал надад аягүй таваа толгохчихсэн. Тийм учраас нэгдүгээр нь нөгөө Эренбийг хараад, хоёрдугаар Fulbright-аар өмнө хүмүүс очижээс хэсгийг хараад, за гуравдугаарт нөгөө яг миний одоо юу гэдэг харьцуулаад нэг боломжийн гэсэн сургуулиудыг харьцуулаад хичээлийн агуулгаар харьцуулж байгаа. Миний нөгөө туршлагатай уялдсан сургуулиудыг олж харж ирсэн гэсэн. Тэгэл ерөнхийдөө хөтөлбөрөө сонгож ирсэн. Ялангуяа хичээлийн агуулгыг харах гэдэг бол айгүй чухал асуудал. Тэгэл атсан чи public policy гэлтэнгүүд сургууль болгон public policy гэв ерхий нэртэй. Тэнгүүч яг тэр дотроо очиад үзэнгүүт зарим нөгөө нэг эдийн засгийн нөгөө тооцоолол талдаа, зарим нөгөө одоо юу гэдэг судалгаан цуурсан бодлого талдаа, зарим нь олонгууд таа нөгөө бодлогын үлгээ талдаа гэдэг ч юм уу. Дотроо бүр өөр өөр юм зэрэг байхгүй. Тийм болохоор ерхий нэрнээсээ гадна доторх нөгөө сургуулийн хөтөлбөр нь ямар агуулгыг чамд өгөх гэж байна вэ гэдгийг айгүй сайн харах хэрэгтэй байдаг гэсэн. Тэгээ хамгийн гол нь хөтөлбөрүүдээ бас харж байхад нэг анхаарах зүйл нь болохоор ерхий хүмүүс бол одоо юу гэдэг бакалавр чинь нэг өөр, магистр чинь нэг өөр аахгүй юу? Тэгэхээр нөгөө нэг жишээлбэл би магистрт яг төрийн бодлогын чиглэлээр сурлаа, очлоо гэж бодоход жишээлбэл хууль зүйн одоо юу гэдэг одоо хууль дээр суурилсан тийм төрийн бодлогын одоо хичээлүүд давмгайлдаг би сургуульд очижул би Америкийн хуулийг, Америкийн төрийн бодлогыг би ойлгохгүй аахгүй юу? Ягаад тэгэхээр би тэр орчин төсөөгөө тэр нэмий сайн мэдгүй. Тэр ерөөхдөө нөгөө нэг хамт сурч байгаа хүмүүсээс нэлийн доогор одоо арт нь үлдэх тийм одоо эрсдэл жишээлбэл байгаа аахгүй юу? Тэнгүүд би ямар сонголт хийж байгаа гэхээр за хууль эрх зүйн асуудлыг мэдгүй учраас хууль эрх зүйтэй холбоотой ангийг бол сонгохгүй. За харин нөгөө илүү нөгөө судалгаа зурсан практик туршлагатай. За дээрэс нь Монголын сургуулиуд харьцангуй гайгүй нөгөө нэг одоо юу гэдэг мэдлэгээ өгч байгаа гэдэг учраас одоо цоор судалгаа биш сэтгэлийн нэм ажлын төгссөн учраас би илүү нөгөө судалгаа зурсан бодлого гэдэг жишээлэл хөтөлбөрийг сонгож байгаа жишээ нэ тэ. Тэгэхээр алийн суралцвал чи тэднээс арай яг ижил төвшөнд яваад хамтдаа суралцгуу алийн одоо сурвал жоох эрсдэлтэй байж болох вэ гэдэгт бас аюулсан бодох хэрэгтэй юм шиг байна.
Монгол чигтэр ангид байдгүй байдгүй би санараад тий. Юу нэр эсээ бичих бол айгүй чухал бас алах юм нэг тий. Тэр та юу нэсээ хэр урт хугацаа зарцуулаа хэдэн хүнээр уншуул гэсэн бэ? За эсээний хувьд тэгэхээр ерөнхийдөө нэг үндсэн бүржил бол асуудаг нэг үндсэн дөрвөн асуулт бол байдаг. Тэгээд эсээ бичгээсээ өмнө чи хамгийн түрүүнд юу хийх ёстой вэ гэхээр өөрөө өөрийгөө нэгдүгээр аягүй сайн таньсан байх хэрэгтэй. Чи хувь хүнийхээ хувьд ямар хүний мэрэгчлэх хувьд яг чи ямар мэрэгчлээ юм бэ гэдэг хоёр асуулт нэр аягүй сайн тодорхойлт өгсөн байх ёстой. За хувь хүнийхээ гэдэг нь чи ямар одоо ур чадвартай, ямар мэдлэгтэй, тэ ямар давуу талтай, ямар сул талтай вэ гэдгийг судална. За хоёрдугаарт мэрэгчлэх төвшөнд чи яг ямар туршлага хуримтлуулсан байна. Тэгэд ирээдүйд яг чи яг юу гэж авъя гэдэг айгүй сонирхсан байх хэрэгтэй. Тэгээд би хүмүүст айгүй хэлдэг айгүй олон зөвлөгөө өгсөн тэнд очиж өгдөг. Тэнгүүд ерөнхийдөө яг эсэний гол бүтцэл чиний өнгөрсний тухайн асуултууд, одоо цагийн асуултууд ирээдүйд цаг гэсэн 3 цагаар ерөнхийдөө чи өөрийгөө айгүй сайн илэрхийлж чадчихвэл чи эсээ бичгээд хангалттай зэгцтэй болсон байна гэсэн. Өнгөрсний тухай гэдэг чиний өнгөрсөн туршлага, мэдлэг, өнгөрсөн амьдралын чинь түүх, ялангуяа чамаг одоо өнөөдрийн хин болгсон бэ? Яг яагаад тэр хүмүүс чамд итгэх ёстой вэ, тэ? Ямар зүйлийг дав тулсан учраас чамд итгэх хангалттай одоо тийм одоо зүйл үүсэхгүй гэдгийг харуулах хэрэгтэй. Тэгээ одоо яг байгаа залуу мэрэгчлэнийхээ чамд нэг ширээн дээр тавих гэдэг, тэ? Ширээн дээр тавих ямар мэдлэг ур чадвар байна вэ гэдгийг айгүй сайн тодорхойлох хэрэгтэй. Тэргээ айгүй сайн тодорхойлээд за тэгвэл ирээдүйд яг чи тэр дээрээ сурлаад хажуугаар Америкт суралцчихвал жишээлбэл Америкт тэрээ суралцгаавал Америкт суралцчихвал чи яг юу чадах вэ гэдэг ирээдүгээ ингээд тодорхойлгоцсон байх хэрэгтэй гэсэн. Тэгэл ерөнхийдөө эндээ хариулж чадчихвэл чи нөгөө нэг ягаад заавал эмтгэлэг гэж ягаад заавал Америкт сурах гэж байгаа ямар хөтөлбөрөөр сурах гэж байгаа ирээдүйд чи юу их юм гэсэн эсэнгийн үндсэн дүр асуултнэр хариулах боломжтой болчихно гэсэн. Тэгэж эсэний эхний нөгөө 1 2 жил тэнцээгүй бич аяга олон тэнцээгүй байсан. Тийм болохоор нөгөө нэг эхлээд эхний 2 жилүүдэд яга тэнцээгүй шилхэний одоо буцаад бодохоор ерөөдөө би өөрөө хангалттай цаашаа би юу гэж аваа гэдэг олог байсан. Тэр нь аяга томалтай болсон. Тэгэл ерөөдөө л ингээд Монгол улсыг хөгжүүлнэ л гэдэг. Би яг үндэ газар хөгжүүлчих юм уу? Яаж хөгжүүлэх юм? Ямар чиглэлд нь ямар асуудлыг шийдээд те хөгжүүлэх вэ гэдэг нь аяга тодорхой гоо ингээд ерөнхий чийдсэн байхгүй. Тэгэхээр тэр ерөнхий биччихсэн маань өөр нэгдүгээр талтай болсон. Тэгээ хоёрдугаарт нэг өөрийгөө аяга сэнийгөө дүнгийлгэж гэх юм уу? Даваа талаа ингээд гаргаж чадаагүй. Ягаад ингээд тэтгэлэгт 2000 3000 материалын илгээж хахад яг ягаад намайг сонгох хэрэгтэй вэ гэдэг дээр би хариулт авахгүй гэсэн байхгүй. Тэгэл хүмүүсийг за дарга том том дарга нар аягүй сайн ухаантай хүмүүс бол тэд нар арга тэнцчиндэ гэсэн нэг зориг баг тэнцчиндэ гэж бодоод нөгөө зориг нь арай хүрхгүй. Тэнгүүд өөрөөр нь ингээд аягүй дараад ч юм уу те ингээд өөрөө илэрхийлэх төр аягүй муу байгаад байсан. Гэхдээ чиний яг залуу мэрчлэлтэй чинь чанд аягүй онцлог нэг шинж байх хэрэгтэй. Тэр нь чи яг юу хийдэг, ямар асуудлыг нийгмийн асуудлыг болоод тарсан, тэр асуудлаа чи яг салбраараа багаараа дамжуулаад яаж хийх вэ гэдэг дээр айгүй тоочны хариулт байх хэрэгтэй. Асуудлаа айгүй сайн мэдж байгаа гэдгийг харуулах хэрэгтэй. Шийдлээ бас өөрөө гарцаа тий залуу мөрчлөлийнхаа долоо таарсан шүү. Би яг энэ үнцгэс шийдэх гээд байгаа шүү гэдгийг айгүй сайн өгөх хэрэгтэй. Тэгээл би хөгжүүлнэ гэж ярихаасаа илүү тэгэр багаараа чи юу хийх юм? Бусад хүмүүстэйгээ нийлж байгаа юу хийх юм? Тэгээд тэр нөөрэ андаа нийгмийг яаж өрчлөх вэ гэдэг ихтгэл найдварыг олж харуулбац тиймээс юм байх хэрэгтэй гэсэн. Бүр нүдэнд ийл хандгаад practical ааха. Тийм practical тийм л байх хэрэгтэй гэсэн. Ерхий хүч төрчлөөс хэлсэн болохгүй эсэг. Эний бодлоор манай оюутны залуучуудын одоо тэтгэлгийн хэсэг бичгэд ямар алдаа ер нь төлөв харгаддаг вэ? Та бас ингэ зөвлөгөө өгдөг те. Нийтлэг гаргадаг тийм алдаанууд юу байна? Нийтлэг гаргадаг алдаа нь министр гаргаж байгаа алдаа тийм ер нь айгүй үсттэй байгаа гэдэг. Айгүй ерхий яриад байдаг. Яг юу их гэдэг нь ерөөсө тодорхойгүй. Тэгэл яг ингээд Монгол улсыг хөгжүүлнэ гэлээд би тэнд очиж суралцна гэж яг ямар мэдлэг суралцаад ямар ур чадвар олоод тэр мэдлэг ур чадвар чиний практик туршлагатай чиний мэрэгчлэлтэй ур чадвартай яаж хослоод тэр асуудлыг шийдэх вэ гэдэг нь гарц гаргалгаа шийдэл. Айгу юм одоо юу гэдэг мэдлэг ур чадвар туршлага яаж комбинац болгоод тэрээр яаж одоо шийдэл болох вэ гэдэг айгу сайн тодорхойлох хэрэгтэй. Тэгэхээр болохоор эсэнүүдийг уншингуул ингээл за би тэр чиглэлээр сурах гэж байгаа тэр сургуульд сурах гэж байгаа одоо тийм чиглэлээр тийм юм болж төгснөл гэдэг. Гэхдээ хэдэн мянган 100 хүн аппликейшн өгч байгаа материалаа өгч байгаа хэдэн мянган өгч байгаа тохиолдолд хүн болгол тэнд сурах гэж байгаа тийм хөтөлбөр төгсөх гэж байгаа байхгүй юу?
Тэгэхээр чиний онцлог шинж чи юу юм? Ямар улсаас чи очиж байгаа юм те? Ямар ур чадвартай байгаа? Ямар мэрэгчлээ хавь ямар одоо туршлагыг чи хөрөнгөлүүлсэн байгаа? Нийгэмд байгаа ямар онцлог асуудлыг чи олоод тарсан? Тэгээд тэрийгээ яаж хийдэн шийдвэл одоо энэ одоо Монголын одоо хөгжилтэй хувь нэмрээ оруулах вэ гэдгийг айгуу сайн тодорхойлох хэрэгтэй байсан. Тодорхой практикал тэгээд бодтой. Тэгээд айгуу сайн мэдлэг мэдээлэлтэй байх хэрэгтэй. Тэгэл нийгмийг хөгжүүлнэ л гэдэг нийгэм дотор яг ямар асуудал гэдэг тийм юм сайн тодорхой. Аа. Би бас одоо яг өөрөө ямар алдаа гаргаснаас харалсаж байна. Миний хувьд одоо хэр урт хугацаанд эссе бичгээ зарцуулсан бэ? Гэхдээ хүмээр уншуулсан байна. За, эссег бол ерөөдөө нэг бараг эхний нөгөө нэг суурь бараг рамын босгох гэж бараг сар болно. Тэгээ хамгийн гол нь гэхдээ яг нөгөө одоо мэрэгчлэгээ төвшин гэх юм уу сүүлийн жил бол би бүр тэгээ мэрэгчлэгээ төвшин ингээ хангалттай за ингээ төвчлэгтэй болчлоо яг ингээ сурмаар байгаа зүйл ингээ тодорхой болсон. Тэгэхэд бол эсээчэд бол аяйг амрах явсан. Ягаад тэгэхээр яг миний олж харж байгаа асуудал тэмд байснаа байсан шийдэл нь бас надад миний толгойд ороод ирсэн байсан тий. Гэхдээ яг тэгээд суугаад найруулж бичин гэдэг маань бас нэлээд хугацаа авдаг. Тэгээд ерөөхдөө нэг сарын дотор ерөнхий рамыг босгоод эхлээд за яг эсэнийхээ дагуу яг дотор ийм агуул орох хэвтэй байна гэдгийг бичиж байгаа. Тэгээд цаахан ингээд задгаа сэтгэж байгаа. Тэгээд ийм асуултанд хариулахын тулд би ийм ин поинтоор ерөөхдөө хариулах хэвтэй гэдгийг эхлээд ерөнхий рамыг гаргаад тэрэндээ нөгөө үгийнхаа тоог ингээд бүр барихгүйгээр өөрөө бүр ингээд задгаа сэтгүүлээд одоо үгийн тоо хэлтэрсэн ч гэсэн бүгдийг ингээд болгож байгаа. Тэгээд тэргээ сүулт нь хоёр дахь удаадаа ерөөхдөө нэгцгцлээд өгөөхө тон багтаагаад дахин найруулад тий айгуу сайхан өвшөөсөн шахан гэж ярьдаг тий тийж ярьжсэн. Тэгээд Монгол нөгөө манай захирлууд долгион захирал гэдэг үсийг нэг долгион захирлаар уншуулжсэн. За дээрэс манайх тэрийг нөгөө сайн дурын ажилт австралийн сайн дурын ажилт ярьчих манай байгууллага тэр ажилт үзсэн. Тэр үнээс бас уншуулжсэн гэд ерөөхдөө нөгөө давхар мэрэгжлийн уншлаг дээрэс нь яг нөгөө натив хүний уншлаг гэдэг хоёр уншлаг бол зайшгүй бол хэрэгтэй. Байсан хугацаатаа 3 сар зарлагдах нь үнэн байхгүй 2 сар зарлагдах нь үнэтгэлэг. Тэгэхээр бид нэг үнэтгэлэг нэмгүүд бичиж эхлэх биш, бараг жилийн өмнөөс бичиж эхэлж байгаа байхгүй тийм ч процесс нь эхэлж байгаа. Тэгээл яг нөгөө нэг цаг хугацаа нэгтэнгүүд тэргээ сабмит хийгээл гэсэн. Тэгэхээр нөгөө нэг бүр төлөвлөгөөтэй анхнаасаа л өгнө гэж зорж байгаа бол 8-9 сарын сайхан бичээ 10-11 сарын сайхан сайжруулаад гэдэг ч юм уу. Тэр нь бол тийч тухтай цаг хугацаа зарцуулаад бэлдсэн. Тэр тулгаж бол юу гэсэн юм бэ? Эхний шатндаа тэмдэглэлээ. За дараагийн тулгын шат бол айгүй өрсөлдөөнтэй шат байгаа тий. Бид тэ маш боломжит кандидатууд нэг дор цуглаарсан байгаа даа. Тэр хүмүүсээс одоо онцгойрох, ялгарах гэдэг бол бас маш чухал тий. Тэгэхээр та тулгын шатанд хэрхэн бэлдэж орч байваа? Ярилцлага дээр болохоор ерөнхийдөө нөгөө нэг одоо юу гэдэг юм хүмүүс нөгөө эсэний асуултууд нь ирнэ гэдэг ч юм уу нэг тиймэрхүү төсөөлттэй юм шиг байдаг юм шиг байна. Яг нөгөө чирнэнгийн ярилцлаганд дээр ороход бол яг л эсэний асуултуудаар суучсан. Тэгээ нөгөө full body-ийн асуулт нь бас ямар асуулт ирэх вэ гэхэл өмнө нь нөгөө нэг ярилцлага өгчсэн хүмүүсээс аягүй их асуувал тийм. Тэнгүүд нөгөө нэг бүх ямар ч ярилцлаганд бол эхлээд яг яагаад чамайг сонгох ёстой вэ гэдэг нэг айгүй том айгүй чухал асуулт бол байгаад байдаг. Тэгэхээр тэр асуулт нь ч өөрөө айгүй сайн бэлдэх ёстой гэж яг манай нэг долгион захирал гэж яг мэддэглэх хамгийн их хөр нэмэр оруулсан гэх юм уу надад айгүй зөвлөгөө өгсөн чивний мэддэглэхээр авчихсан хүн байдаг. За тэгээд яг надаас суугаад яг яагаад чамаа сонгох ёстой вэ чи тэргээ л бодоод олчих тэгвэл чиний ярилцлага бол асуудалгүй гэл тээ. Тэгээд хэдэн зуун хүн ярилцсанд орж байгаа. За миний мэдээгээр 50 гаруй хүн мага сүүлийн ярилцлаганд бол орсон бах. Тэгээд үүнхээ хамгийн ихний асуулт нь заа ингэч өөрөө танилцуулсан уу гэдгээс эхэлдэг хэвгүй юу? Ер нь бол. Тэгэхээр нөгөө чиний танилцуулагч намайг тэр гэдэг би тийм мэрэгчлээ тэр газар орж исэн гэвэл тэр 50 нээс ялгархгүй гэвэл ялгархгүй байхгүй юу? Тэгэхээр нөгөө нэг чиний онцлог чинь өсч төрсэн газартай ч холбоотой онцлог юу байхгүй чиний яг мэржлийн чиглэлтэй холбоотой онцлог юу байх вэ тэг чиний ирээдүйд хийх зүйл ажилтай ч холбоотой чиний онцлог юу гэж хэвчих тэрнтэйгээ уялдуулаад чи өөрийгөө яаж танилцуулах вэ гэдэг чи айгуу чухал байхгүй. Тэгэхээр тэрийг айгуу сайн бодож болоод анхнаасаа хүмүүсийн сэтгэлдлийг тэр чинь нэг 10 минутын ярилцлага болдог байх. Анхнаасаа л мөрөлтэй хүн шүү ингээд 50 хүнээс намаа сонгох хэрэгтэй шүү гэдгийг чиглэлхийн тулд нэрээ хэзээ шидэлээрээ дурслахаа хэзээ шидэлээрээ а нэрээ ол хийж болно л та тэгтээ чамаа угаасаа мэдчихэгээ. Тэгээд нөгөө төгсөн сургууль мэрэгжил эдэр бол угаасаа тэр бүс мэдчихэе учраас хэлэх шаардлагатай. Тэнгүүд одоо мэдээлэл миний онцлог болонгууд хөдөө орон нутгад төгтөөсөн тэ нөгөө тийм нөгөө ялгаатай байдлаас бас гарч ирсэн. Тэгээд ирээдүйд одоо ийм хүсэл эрмэлзэлтэй яг энэ байхгүй байгаа шин салбарт одоо ажиллаж байгаа энэ залуу мэрэгчлэлийн төлөөлөл гэдэг маань миний хувьд аюул том онцлог үлчсэн байхгүй. Тэр нөгөө тиймэрхүү чандрыг чи өөрөө яг мэрэгчлэлийнхаа болон хувийн нөгөө онцлог шинжээсээ хамаарат аюулсаа хадгалах хэрэгтэй гэсэн.
Тэгэл эхний тэр асуултыг чи хариулт ерөнхийдөө за энэ хүн хэр одоо үнэхээр юутай байна те хүсэлт эмүүлэлтэй байна вэ гэдгийг хайж харуулчихдаг. Тэгээ цааштай нөгөө мэрэгчлэгээ чиглэлээр юу хүү өдр гэлэх цол угаасаа сэндэр чинь байгаа учраас тэрийг бол ярих асуудалгүй байхгүй. Тэгээ хамгийн гол нь нөгөө нэг ярилцханд хамгийн чухал юм наа наа айгуу сайн бэлтгэх хэрэгтэй. Тэгээл нөгөө сэндэр тий юун дээр олонгууч өгдөлээ. Ярилцлага өмнө бол би нөгөө нэг өмнө нь ярилцханд очиж хүмүүсээс ерөнхийн ямар асуулт ирчээсэн гэдэг ерөнхийн нэг key асуултууд юм те үндсэн асуултуудыг нь асуугаад тэмгүүтээ тэрэндээ эхлээд бүгдийг ингээд бичгээр хариулж үзэж байгаа байхгүй. Тэмгүүтээ бичгээр хариулж үзэн тэр чинь тэгээ англи хэл бүр нэг сайн минийх бол тийм төгс сайн бол биш. Тэмгүүч ерөнхийдөө тэрийг ингээд англи рүү зөвшөөрүүлэн те англи хэлээр болгоод үзүүлэн. За тэгээ бичсэн хариултуудаа ингээд одоо жишээл одоо ярьч нэг үзэж байгаа юм. Найдтай нэг ярьж үзэж байгаа, ажлаагаа хүнд нэг ярьж үзэж байгаа, native speakerт нэг ярьж үзэж байгаа юм тий. Тэнгүүд нь өвгөн болохны хүлээж авч байгаа өнцгөн юм бэ? Тэргээ дахин дахин давтаад ярихаар одоо юу хэлэх гэж байгаа юм аягүй сонигцтэй. Тэгээ илүү дутуу өгүүлчдэг бол тийм лээ. Тэгэхгүй болохоор ингээл бэлтгэлгүй орчгор чинь гинт нэг тийм санаа альмаар санагдал, тийм санаа альмаар санагдал тэнгүүд нөгөө хугацаанд дусчдаг болчих шиг юм тий. Тэгэхээр нөгөө яг тиймэрхүү зүйлүүд айгүй сайн бэлтэх хэрэгтэй. Тэгэл би чи гэрлүүг алхах болгоод айгүй ажил орой таарсан тэгвэл ажиллаад тараал алхахтаа нөгөөдхөө бэлдээл амандаа өглөө л тээ. Тавтай авчдаг. Бэлтэх амандаа зөвшөөрөх бол айгүй сайн чухал. Гэвч тэрхүү ерх асуулт бол тодорхой тээ. Тиймэрхүү давтлага болоо гэж чухал гэдгийг айгүй сайн л мэрэн. Давтлага сайн бол нөгөө хилчин зөвшөөрчл чи сандрахгүйгээр догног цаад өөрөө санааг айгүй сайн тодорхой зэгцтэй хэрэглэх гэж байна. Тэгэхээр яг нөгөө boring одоо байхгүй ч юм уу тий одоо ямар ч зэрэг хүмүүс нэг юм онцгой мэдрэмж сэтгэл төрүүлэх нэг их чухал байгаа гэдэг тий. Тэгэхээр одоо зарим хүмүүс одоо sense of humor ашиглаад тий одоо нэг байцаагдчих байгаа биш айгүй тийм чөлөөтэй тай тий зүгээр л ингээд үеийн хүндээ ярьж байгаа юм шиг юм бас ингээд ярь мэтэр гэсэн зөвлөгөөдэг. Ер нь таныг орж байгаа гэдэг ямар тандрал хэрэг байсан одоо тийм joke хийж амжилсан юм байна. Ерхэтэ ингээд анханаас нь нөгөө бид нар хэлдэг байхгүй. За ярилцсан дараах юм чинь ямар ч бас амар гоё нэмсэглээ. Тэгээ барыг өндөх хувцсныхоо өнгийг хүртэл аюу гоё юм тайван сайхан тий. Итгэл тах хувц тийм юм сонгох хэрэгтэй л шүү. Янз бүрийн типүүд нэж байгаа шүү. Тэгээл яг нөгөө нэг ярилцсандаа ороод гинт аюу ингээд сандарчихгүй амар удаа үлээс олон жил хэлсэн юм болов. Тэнгүүд одоо яах вэ гэл гинт бодсноо тэгээл гэж ингээд амар дотроо ингээд би өөрөө бодож байгаа байхгүй тэр хугацаанд. Тэнгүүд ингээд айгүй олон жил алдсан тий. Айгүй олон жил ингээд хичээсэн, ахыг хүсэж байгаа энэ тэтгэлэгтэй чамд ийм боломж ирчээд тах чи сандраал энэ боломжийг ингээд унтраачих юм уу гэдэг ингээд хатуу бодол гэх юм. Өөрөө өөригөө бараг тийм загнах сэтэл орч шиг. Тэгэл зааж ингээд надад ирсэн ганц боломж учраас би өөрийнхөө хамгийн сайн хийх хэвээр ингээд сандарчлахгүй өөрийгөө айгүй сайхан тайвшруулах хэвээр айгүй гоцгцтэй байх хэвээр шүү гэдэг өөртөө ингээд санаалга өгөл. Тэгэл яг яриад эхэлчихсэн. Тэгэл анханасаа баг ингээл нэмсэглэл яриад эхэлсэн. Тэгэл айгүй анханасаа л эрэг тийм уур амьсгал төрүүлчихсэн болохоор бас гайгүй тэнцэн бахарл гиснээд байгаа. Сенс арай хэрглэж чадаагүй. Гэхдээ тэрийг айгүй онцлог байдлаар өөрийгөө танилцууллаа. Тэгэж явчихсан. Тэгээд тэр айгүй таталсан байна. За окей ингээд ярилцсаны хашигтанда тэнцвчлээ. Сургуулаа сонгохдоо та яг ямар хотод ямар мужид сургууль сурлаа? Би болохоор нөгөө Georgia State гэж Georgia муж сурч байсан, Atlanta хотод сурч байсан. Тэгээд Georgia State University гэдэг Georgia мужийнхын нэг улсын сургууль. Тэгээд төрн батгаан чиглэлээр сурч байсан. Тэгээд хэд хэдэн нөгөө нэг бид нар санал болгочихсон сургуулиудаас нөгөө Fulbright руу ч бас нөгөө нэг өөртөө айл гэдэг яг чиглэл чиглэлээр хамгийн гайгүй өгсөн сургуулиудтай хүмүүсээ айгүй тархадаг. Тэгээд манайх ч нөгөө Georgia мужийн Georgia State University гэж яг очиод магистр сурах болсон чинь Fulbright-ийн 10 хүн байсан. Тэрэнд 5 нь public хэл чиглэлээр, 5 нь яг нөгөө public policy чиглэлээр гээд тэнгуйч яг нөгөө угаасаа нэг гэрээтэй байдаг. Тэгээ яг тэр хөтөлбөр айгүй сайн мэдтдэг тийм сургуулиуд дээр бол яг чиний чиглэлээр нэг бичлэн pool байтрууд бол сурах. Тийм одоо юу л шанс юм уу? Боломж бол нэлээд өндөр гэдэг юм билээ. Тохиолдол. Тэгээд нэг хамт та. Хөтөлсөн сургуультай очичлаа. Тэгээд ер нь хүлээгдээс хэр байсан бэ? Давсан уу? Сургалтын систем тэр орчинд нэг мөрөөдөжсэн шиг байна. За хамгийн эхлээд нөгөө юунаас ярдэж сэтгэс ярьчих. Тэр нь олон нэг сургууль дээр бид нар чинь кино мөрөөдөж сэтдэг шүү дээ. Америк болохоор миний яг очишээс хоёр дахь гадаад улс гэж сахгүй. Тэгээл нөгөө багаас Америк гэж янз бүрийн төсөлтэй киноноос одлоо карт
Тэгэл кампустай гэл айгуу сайхан. Тэг очихоос өмнө суулгахаа вебсайт дээр айгуу сайн үзэл л видео бичлэгүүд энэ төр үзэл тээ. Тэнгүүл айгуу кампус дээр гараад гсэн чи атсан чи яг манай сурал дээр даунтаун гэдэг болохоор нөгөө нэг кампус гэж байхгүй. Тэгээ зөвхөн нөгөө нэг хотын төв болохоор нөгөө хотын төвөнд байрлах дундаас болно гэдэг нэг тийм онцлог байсан. Тэгээ тэр нь яг нөгөө нэг хүлээлтэнд болохгүй. Гэхдээ яг нөгөө очоод яг сургуулийн орчинд яг сурч байгаа авч байгаа бол эзэмшиж байгаа байдлаар айгуу сайн. Бас тэгээ сургуулаасаа илүү надаа фул брайтын хэрэгжих өгч байгаа боломжууд нэг их та. Тэгээд сургуультай очсон чинь нөгөө нэг 5 яг паблик полиси гэдэг миний сурч байгаа чиглэлээр бас хүмүүс байсан. Тэгээд яг магистр бакалаврын ялгаа бас яг тэрэн дээр аягүй сайн харагдсан л та. Яг сургуулийн системийн хувьд. За бакалавр бол ерөнхийдөө нөгөө мэрэгчлээ сунгав. Яг тэр мэрэгчлэл юу вэ? Юу гэдэг вэ гэдэг дээр илүү төвлөрдөг бол магистрийн хичээлүүд тодорхой анги гэж байхгүй. Бид нэр хичээлээ сунгаад тэр хичээлийг цог үзэж байгаа хүмүүс л гэж байна тий. Тэгэхээр илүү нөгөө нэг туршлага дээр цуурлж ярьдаг айгүй хилцүүлэг өрнүүлдэг тий нөгөө биталт айгүй ихтэй. Тэгээ бид нар чинь нөгөө 7 хоногтой 3 хичээлтэй 3 хичээл нэг хичээл нь 7 хоногтой 2 цаг хүртэл тэгээл ерөнхийдөө 3 өдөр нэг хичээлээ үзчихэл 2 өдөр нь одоо ажлын 2 өдөр нь бол ерөнхийдөө ингээд сул биталт болчихдог байхгүй. Тэр шиг нөгөө биталт хичээлүүд айгүй ихтэй байнга нөгөө эрдэм шинжилгээний бүтээлүүд бичнэ биталтууд айгүй бичнэ биталт айгүй ихтэй. Тэгээ багийн ажил дээр нөгөө багийн ажлууд айгүй ихтэй багийн ажлууд дээр айгүй хилцүүлэг өрнүүлдэг хоорондоо одоо туршлага хуваалцдаг гэдэг юм. Тэр нь айгүй онцлог байгаадсан. Тэгээ яг нөгөө лекс байдлаар ордог багш нар бол байдаг. Гэхдээ тэр нь цөөхөн. Тэгээ илүү нөгөө нэг оролцоо шинжтэй буюу хэн өөрийгөө илэрхийлэн хэн бастайгаа туршлагаа мэдлэг хуваалцсан тэр нь илүү өндөр үнэлгээ авдаг гэдгийн тогтолцоо бас байгаа дээсэн. Тэгээд хамгийн нөгөө нэг сэтгэл төрсэн зүйл нь ихээр яг Америкт сурч хахад айгүй анзаарчсан юм. Манай ангид нэг 60 настай 70 настай хүмүүс байнг байдаг гэсэхгүй. Хичээл болгон дээр ямар нэгэн байдлаар нэг тийм хүмүүс байдаг. Тэгээд нэг хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс бол байдаг. Тэнгүүч яг нэг хичээлд нэг хүнийг сургахын тулд бүр ингээд хэлмэрч авчираад хэлмэрч нэг төр хичээлд нэг багш хийж байгаа ингээд заадаг бүр тийм одоо орчин нөхцөлтэй өдр гэсэн. Тэр нь олон нийтэд сэтгэл таагүй өрсөн хүн болгонд бүр хийж боддөг юм байна. Хүн болгоно нөгөө тасралтгүй суралцгийг гэж боддөг юм байна те. Тэгээ илүү нэг оролцоо шинжтэй буюу илүү нэг өөрийгөө илэрхийлэх бастай ойлгох туршлага хуваалцах тэр одоо бас суралцах тэр нэг онцлог бас байгаа юм л та. Тийм зүйл нь үлээ таалагдсан бас онцлог байсан гэж харагдсан. Аа тэр одоо олон улсын оюутнууд очсон байдаг шүү дээ. Тэгээ хөлбрайтаар бас оюутнууд очсон байсан гэж байна. Тэр оюутнууд ер нь оролцдог байсан тийм хичээлээ зааж бай гарга барил тэр сургуулийн систем оюутнуудтай өгж байгаа тэр өгөөж нэг одоо юуг нь бид нар одоо авчин тогшуулмаар санагдсан байна. Тэр байгаа зүйлүүд нь олонгод миний одоо яг нэг сургуулийнх нь бас яг хөгжиж байгаа орны бас даваа талхалта илүү нэг шинжлэх ухааны талдаа тэнгуүтэй яг нэг бидний жишээлбэл багш нар нь хичээлээ орохдоо бид нараар ингээд даалгавар гүн эртлооны даалгавар гэх эртлооны хичээл дээр нийт 5 эрдэм шинжилгээний бүтээл уншаад тэр бүтээлээсээ яг юу сурсан ямар одоо тий даваа сул талууд байна ямар поинтуудаа налин яаж хэрэгжүүлж болох уу гэдэг дээр одоо өөрсдөө ингэ бичиглэл одоо бие даалт хийгээд тэгээд багш нарт л баяулдаг гэсэн баггүй юу. Тэнгүүт нөгөө нэг суралцах болгондоо хичээл болгоноо бид нар яг нөгөө тийм эрдэм шинжилгээний бүтээл шинжилгээ ухаанч уншаад хийгээд эхлэхээр тэр нөгөө яг нөгөө асуудлыг зөвхөн нөгөө хувь хүний персепшн нөгөө ойлголтоор ч юм уу хандлагаар үнэлгээсээ илүүтэйгээр хаана ямар судалгаа хийгдсэн, хаана ямар бодиттэй жишээ байна, энэ асуудал яг юунаас үүдэлтэй вэ гэдээ айгүй олон онлууд, тайлбарууд, аргачлалуудыг тэр яг бие талтаар ингэ дамжуулж суралцдаг юм шиг байна. Тэгэхээр нөгөө нэг тэр нөгөө дэд бүтэц одоо мэдээллийн өгөгдлийн сан эдэр нь бол гайхамшигтай сайхан. Тэгээд яг багш нарын гэсэн хичээл зааж байгаа арга барил нь өөрөөхөө үзэл бодлыг тулгахаас айлгүй эсвэл ямар нэг намын тулгахаас айлгүй яг хамгийн өмнө сүлжээч хийгдсэн ямар судалгаа бодиттой баримтууд байна тэргээ яг яаж ашиглах вэ гэдэг дээр л илүү хаалт. Манайхч болохоор нэг айл 80-аад оны 70-аад оны ном уншууллаа тий. Эсвэл одоо юу гэдэг багш нь зөвхөн уншиж байгаа л тэгээл өрчдөг гэдэг ч юм уу тий. Тэр нөгөө нэг сүл тий сүлийн үеийн хандлагын юу болж чинь сүлийн үеийн ямар бодиттой асуудлууд байна ингээ яаж хийх вэ гэдэг дээр бид нэр жоохон гацчдаг үс юм болов уу гэж Монголын одоо тогтолцоотой харьцуулахад тийм султалтал бол байсан. Тэгээд хоёрдугаар тайгуугой таалагдсан юм болохоор ерхэд нөгөө дэд бүтц аягуу сайтай уучраас мэдээллийн сан өгөгдлийн сан тий бүх номнуудыг бүх эрдэм шинжилгээний мэдээллүүдийг сургуулийн камтараа дамжуулаад өнгөө хэрглэж болตก сургуулийн намын санаа тогтмол нөгөө янз бүрийн програмын хичээлийн бас нөгөө зөвлөгөөдүүд бас өгдөг тий өнгөө өгдөг сургуучтай ингээ байнга тасралтгүй гэрээч өөрөө цагаараа суралцах юм бол
бид нар ингээ бүх сургалтын ч үгүй бүх юм чинь зааж үгүй бүх хил дээр шаардлагатай тохиолын хил дээр хүртэл гаргаад өгдөг тийм нэг гол тогтолцоо бас айгүй том даваа толсон. Тэгээд Монголоос нэг их сургуулиуд бас эдгээр процессыг бас айгүй сайн хөгжүүлэх хэрэгтэй, шинжлэх ухааны чиглэлийн юмнууд илүү оюутнуудад таниулах хэрэгтэй юм шиг бодсон нэг цаа. Дараагийн асуулт нь болохоор одоо Fulbright-ийн онцлог нь юу байсан бэ? Тэ босоод одоо та шивэний хатгалзаад явжсэн шүү дээ, тэ. Тэгэхээр яг эндээ үнэхээр ингээд satisfied болсноо тухайн үедээ, тэ. Ямар ямар benefit өгчсэн байна? Тэгэхээр нэг Fulbright-ийн сэтгэлэг хүмүүс харахтаа зөвхөн 2 жилийн магистрийн сэтгэлэг гэж хараад байдгийг. Тэнгүүд бид нэр яг нэг бодиттой туршлагаараа бид нар олоод харангууд бид нар Fulbright сэтгэлгээг аваад очингууд бид нар нэг мууч алган дээр Fulbright-ийн янз бүрийн холбоонод идэх байхгүй. Мууч дээр мууч алган дээр байгаа, за хотод байгаа. За тэгээд нэгдсэн байдлаар бид нар ч нэг муужууд дээр байнга сургалтанд очиж суудаг. Өөр хотууд дээр нэгдсэн бүх нэг олоосон бүх Fulbright-уудыг сургалт тийм workshop, семинарууд аявуух болตก. Тэгээ бүх зардлын цаанаас нь даадаг. Тэгээ яг одоо жишээл одоо үүдийн Fulbright-ийн чиглэлээр public policy-ийн чиглэлээр тэ төрийн бодлогын чиглэлээр сурчаа 200 гаруй нэг дорц цуглаад яг тэр асуудлаараа семинарт 3 4 эсвэл 5 өдрийн семинарт аявуух явдаг. Тэгээ яг мууч алган дээр очингуудаа бид нар чинь бас өдрөлдөө нэг удаа ч илүү жилдээ хагас жилдээ нэг удаа ч илүү нөгөө янз бүрийн аяллуудад бас явдаг. Байнга тийм тогтмол хурлуудыг зохион байгуулдаг. Бүх зардлын цаанаасаа бас гардаг гэж ерөнхийдөө яг нөгөө суралцж авах хугацаанд яаж бусад олон улсын оюутнуудтай туршлага суралцсан нөгөө солилцож болох уу? Яаж танилцж болох уу? Сүлжээг өргөтгөх үү? Яаж одоо тийм зөвхөн мэрэгжлийн төвшин биш хой хүнийхэн төвшинд хөгжүүлэх үү гэдэг тийм бүтцтэй бүр бий тас хөтөлбөрүүд явж байгаа. Тэр нь надад айгүй таалагдсан. Тэгэл яг дотроо аль хэдийн community үүсцэн тэр чинь яг мууш дотроо бид нар байнга уулздаг, сургууль дотроо байнга уулздаг. Бид нар бүр сургууль дээрээ бүхэл байхны холбоотой байсан. Мичлэн тий. Тэгэхээр нөгөө яг тиймэрхүү нөөцүүд нь сүлжээгээ өргөтөх боломжууд нь бүр Fulbright дээр бүр хангалттай даваатал байсан. Тэгээ би нөгөө явахасаа өмнө бас мэддэггүй юм. Тэгэл яг явсныхаа дараа очиод айгүй олон үйл ажиллагаанд өөр мөчөд өөр хотод очиод тий суралцаал ажиллаж аваад семинарт нь суугаад ирэнгүүт мэрэгсээ энэ даваатлыг хүмүүс ерөөс олж харддаггүй юм даа гэсэн нэг тийм зүйл ажиглагдчихсэн. Тэгэхээр тэр боломж нь бол Fulbright дээр бүр хангалттай айгүй сайн надаас нацсан. Одоо тэр хамт олон байгаа юу нэхэр холбоотой гэдэг нь одоо яг амьдрал дээр сургуулаа төгсөж байгаа ингээд тараад эсвэл ингээд уулзал болж ингээд ярьж дарддаг. Одоо яг мэрэгжлийн түвшинд яг одоо яг нэг бүдээр төсөөд одоо хичээл болж байгаа. Тэгээ одоо л яг нэг карьерийн хувьд гэх юм уу яг нэг доктортай явж байгаа хүмүүс бол байгаа. Тэгээж яг нэг хамт атсан Fulbright руу тав Fulbright руу маань айгүй хоорондоо аюу сайн найз нар нэг удастаа бүрэгтэй. Тэгээл нэг мэрэгжлийн ажиглалтай та нар хаа нэг үсгэж ингэ байнгал одоо хүртэл холбоотой л байдаг. Тэгэхээр нэг үүсэж байгаа тэр холбоо ярилцаар хүртэл илүү бат бөхөл өгдөг юм шиг надад санагдсан. Fulbright руу хоорондоо тийм. Тэгээ нэг магистрийг ангийнхны болохоор нэг тест анги гэж байхгүй учраас нэг хичээл оролдон тэрийг тардаг учраас бас яг тийм америк хүмүүстэй ч үнийг бас хүмүүстэй бол харьцаа холбогдох нэрээ баг боломж нь баг гэдэг юм уу тийм байсан. Тэгэхээр энэ боломж уулаар Fulbright олгож өгдөг юм байна тий. Одоо нэг хамт олныг бий болгоод нэг хамт олныг бий болгоод дэмжих систем нэг бий болгоод тэгээд тэтгэлэг өгчлөө ингээд цаа чи ингээд сурнаа байна уу гэдэг өгчтэй. Тэгээд баг нөгөө бид нарыг Америкт яг хариуцдаг IAE гэдэг нэг байгууллага бол байгаа. Тэгэл бид нарт л сар болгоно гэж юу болж ийм үйл ажиллагаа болох гэж байна. Тэрийг татвараа тэгш төлөөр хичээлээ тэгээд дүнгээ явуулаараа гэдэг ч юм уу. Бид нарыг өгчөөд дэмждэг яг бид нарыг чиглүүлдэг бүр тустаа тийм тогтолцоо Америкт болсон байгаа. Монголоосоо гараад тийм. Тэгэхээр 2 жилийн хугацаанд бол баян төшөктэй араасаа одоо дэмжлэгтэй бол байдаг. Тэгээд дээрээс нь бид нар яг нөгөө сургалт семинаруудад тухайлбалтай боломжуудыг хилж өгдөг. Айгуу том тийм одоо бүтц зэр нь бол байдаг юм билээ. Тэгээд тэр нь маш том давуу тал нь болоо гэж үзсэн. Бас сэтгэлгээтэй харьцуулах. Одоо та ингээд очиод шууд Монгол сурсан англи хэлээр дэмж очиод академик мэдлэг авч шít те судалгаа хийгээд тэгэхэд ер нь хэр хангалттай байсан эхний одоо семестр ч юм уу ер нь ойлгоход ер нь хэр байсан бэ эсвэл айгүй асуудал байсан уу? Ерхийдөө яг нөгөө манай сургалт эхлээд нөгөө өөр орноос ирж байгаа л заавал академик writing гэдэг хичээл заавал сурах хэрэгтэй гэдэг. Эхний хоёр хичээл семестрт бол яг тэм хичээлд бол яг үнсэж хэл хажуугаар л сурч байсан. Тэгээ хоёрдугаарт нь яг нөгөө нэг яг би ч нөгөө судалгааны салбар учраас судалгааны байнга тайлан бичдэг. Ерхийдөө нөгөө юу гэдэг
одоо банк бичиг юм байсан баггүй. Тэнгүүд очиад яг бидний хийж байгаа ажил бол ерөнхийдөө дахиад бие даалтчдаг ажил бол гэсэн хэвчлэн. Бие даалт аягүй хөвгдөг эрдэм шинжилгээний бүтээлүүдээс өөрөө ойлгосныг бичдэг тийм. Тэнгүүд яг нөгөө нэг би чи энд аль хэдийн бичдэг угаасаа л бичдэг тайлан бичдэг юм байсан учраас бас тэр яг нөгөө нэг давар тал аягүй болсон гэж би хараад байна. Тэрнээс бол яг нөгөө бизнесийн салбраас гинт орсон ч юм уу эсвэл өөр салбраас бичдэггүй салбраас гинт одоо академик салбарлуу орчингууд академик одоо орчин сурчхаар бас зарим одоо хүмүүс дээр ажиллаж байгаа тул жоохон бэрхшээлтэй зүйлүүд бол байдаг юм шүү. Яаж нөгөө бүгднгээ тайлбарлах уу? Яаж ойлгох уу гэдэг ч юм уу тийм. Тэгэхээр тэр маань нөгөө судалгааны салбарт ажилладаг маань яг тэр үед бол бас нэлээд давуу тал болсон байх л гэж би хараад байдгийн. Тэгээд яг сургууль дээр өөрөө бас нөгөө гадаад оюутнуудыг дэмждэг, нөгөө бичсэн бие даалтууд нь хинж өгдөг, сайжруулж өгдөг бас тийм туста төвтэй. Тэгэхээр хэрэг хүсэл тэрийг бас ашиглаж болно. Тэгээд бичээл бас хүсэл нөгөө академик writing хичээл өнгөө авч болно гэдэг ч юм уу. Тийм боломжууд нь бас нэг талаасаа бүр болохгүй болсон тохиолдолтой л юм. Хэрэгцээтэй л тийм дэмжлэгч үүссэн гэсэн. Тэр одоо нэг сургууллаа төгсгөл сайд дипломын ажил хийсэн нь одоо эсвэл шалгалт өгдөг юм судалгаан дээр хийсэн нь. Тийм юун дээр бол манай сургууль дээр болохоор би чинь нэг дипломын ажил анхнаасаа бичнэ гэж бодоод тачсан. Тэгээд бид нар нэг дипломын ажил гэснээр тусдаа кредиттэй хичээлсэн аахгүй. Тэгээд манай сургуулийн гэхээр нэг төрийн бодлогын чиглэлээр яг нэг тезис бичээд дипломын ажил бичээд хамгаалж ирсэн төг сүүлийн 10 жилд байж байгаагүйгээд. Тэгээд би ингээд диплом бичээ, ингээд тезис бичиж болох уу гэдээ орсон чинь ингээд сүүлийн 10 жилд манай сургууль дээр хийлдэггүй. Чи яг ингээд хийхдээ ихтэй юм уу? Ерөөс ингээд хийх бол шаардлага ерөөсө байдгүй гэд. Тэгсэн. Тэгээд за тэгвэл одоо ингээд бас бичгүй авах боломж байгаа юм байна гэд. Тэ ерхэтэй яг нөгөө байгаа хамгийн гол нь нөгөө өөрө бичгээсээ илүүтэйгээр бас нөгөө шинэ хичээлээ баг илүү кредитээр судалж байгаа шинэ юм илүү сурах. Учираас тэр нь илүү давуу талтай санагдаад тэгээд тезис бичгүйгээр л төгсчихсэн. Тэр нөгөө Америктаас нөгөө сургуулийн онцлог сурч байгаа чиглэлийн онцлогоос хамаарат тезис бичгүй үгүй гэдэг маань бас өөрөөр байт юм лээ. Тэгэхээр та яг ямар төлөвлөгөө одоо ямар ямар судалгаанууд дээр ажилладгийг тэгээд судалгааныхаа үр дүнгээс харъцж болох уу? Би за одоо яг нэг арим судалгааны хэсэнд ороод баг 10 жил болчихсон гэдэг юм хэлчихсэн байх. Тэгээ ерөнхийдөө нэг судлаач гэдэг утгаараа бас нэг талаараа 21 аймаг гүйцээс шалтгаан нь бас тэмдэлтэй нэг айгүй олон аймагуудаар судалгааны ажил гардаг, судалгааны ажлаар айгүй тэмдэлтэй явдаг тийм. Тэгэхээр ерөнхийдөө яг одоо нийт ажиллаж байгаа зүйлүүд ихэр 50 гаруй судалгааны зүйлүүд бол аль хэдийн ажилласан байна. За тэгээ яг нэг сүүлийн жилүүдэд яг өөрийгөө ажиглаж байхад гэх юм уу нэг мэрэгч байгаа илүү чиглэлэн болохоор хөшлийн бэрхшээлтэй иргэдийн чиглэлээр хөшлийн бэрхшээлтэй иргэдийн судалгаа чиглэлээр за дээрэс нь боловсролын асуудлаар тэгээд адилхан асуудлаар гэж ерхий нэг гурван голыг мэрэгшж байгаа гэх юм уу үнэн асуудлууд бол байна. За тэгвэл илүү нөгөө нэг судалгаа гэхээсээ илүүтэйгээр бас нөгөө нэг яг энэ чиглэлүүдээр хэрэгжиж байгаа олон улсын хөтөлбөрүүд үндэсний хэмжээний хөтөлбөрүүд гэдэг ч юм уу те дунд төр хугацааны төлөвлөгөө тэдний үр дүн одоо үнэхээр үр дүнтэй байж чадвал үгүй юу гэдэг дээр илүү үнэлгээ хийдэг тийм ажлуудыг бол хийж юм. Тэгээ илүү нэг бодлогын үнэлгээд л тавал мэрэгсэн тийм одоо судлаач байна. Тэгээ мэрэгсэж байгаасаа дүүдээр тэр хөшлийн бэрхшээл боловсрал за тэгээд нэг авилгын асуудлын чиглэлээр болохоор яг тэр чиглэлээр илүү судалгаа хийс оролцсоочсэн. Тэгээд яг тэг судалгааны үр дүнээс танилцуулаач гэхээр одоо нилээ олон судалгаа байна. Ер нь бол тэгээ бид нар чи нэг цаг үед ерөнхийдөө нэг 2-оос 4 төсөлтэй, 5 төсөлтэй өдр заримдаа явчихдаг байхгүй. Тэгээ хамгийн сүүлд хийгдсэн судалгааных нь нөгөө нэг ковидын цар тахлын цар тахал түүний нөгөө нэг эмгтээ альбан бас секторт ажиллаж байгаа эмгтээчүүдэд үзүүлж байгаа нөлөөлөл гэдэг сэдвэр бол маш том химжээний гэх юм уу агтач тийм судалгааг бол Монголд хийсэн. Тэгээ юугаараа агтач хийсэн бэ гэхээр илүү нөгөө нэг бизнес эрхлэгч эмгтээчүүд маань илүү нөгөө нэг альбан шинжээс илүү бүртгэлээсээ илүү тэгэр бүртгэлгүйгээр альбан бас байдлаар өрхтөөрөөс өрлөж өрхөдөө явдаг ийм шинжтэй бол бүлэг байдаг. Тэгэхээр яг энэ альбан бас секторт ажиллаж байгаа нууцлагдмал татвар төлөхгүй те бүртгэлгүй байгаа хүмүүсийг үндэсний хэмжээнд өрхөдөө хайж олоод зорилт төлөвтэй хэмжээнд 400 гаруй эмгтээчүүдийг хайж олоод тэгээд тэр эмгтээчүүдэд ер нь бизнес нь ямар дүр төрхтэй байна тэгээд ковидос болгож ямар яг нөхцөл байдалд хүрвээ гендер асуудалтай холбоотой ямар асуудлууд гарваа гэдэг ийм зорилттой судалгаа хүмүүс үлд хийсэн байна. Тэгээд ерөнхийдөө яг бид нар гол үр дүнгийн хурангуулалт хэлэхээр ерөнхийдөө альбан бас секторт ажиллаж байгаа хүмүүсийг бид нар зөвхөн нэг хүн гэж хараад байдаг боловч жишээлбэл 400-ийн судалгаа авч хахад тартлт нь 1400 ажилтан байгаа байхгүй 1200-аад ажилтан 1400-аад ажилтан. Тэгэхээр нэг одоо альбан бас бизнесийн тартлтанд дахиад 2-3 хүний амьдрал 2-3
одоо өрхийнтэй орлогын асуудал бол явагдчихэд юм байна. Монгол албан бус сектор бол нэлээд нийтлэг байт юм байна. За эмэгтэйчүүд бол хөвчл нөгөө хүүхэд харах гэр бүлийн хин нэг нэг асрах эсвэл хөгжлийн бэрхшээлтэй учраас албан бус сектортэй илүү ажилт юм байна. За ковидын цар тахлын үеийг ерөнхийдөө бүх бизнесүүдийн тэдний одоо эрхэлдэг бизнесүүдийн бараг 70 гаруй хувь нь хаагдсан байна. Орлого нь буурсан. Тэгээ хүмүүс нөгөө нэг ковидтоос болоод те бизнесээ доктортой хадгалах, бизнесийн төрөнгөө хавчуулахын тулд өөрсдөө хадгаламжийг зарцуулдаг, өөрсдөө эд хөрөнгийг зарсан, бизнесийн эд хөрөнгөө зарсан гэх мэтлэн бүр ингээд туйлд ортлоо ингээд хүмүүс арга чаргаараа ортолж байна. Тэгээд ер нь бол нэлээд одоо хурцтал юм уу байдалд бол ер нь орсон байна. Тэгэхээр албан бус секторууд маань бас бүрэн хаагдах гэж одоо сэрэхгүй болтлоо. Одоо ингээд эрсдэлтэй төвшөнд бол атсан байна гэдэг нь бол бидний судалгааны үтнгээс л харагдчихсан гэж үнхий нэг харангуйч ярилцвал юм байна. Тэгтээ одоо хийх цаг судалгаа зөндөө яг хийгдсэн судалгааны маань цар хүрээ бас нэлээд том учраас бас энэ үргээ зогсгосон ярах те. Нөгөө яг судлаач хүнийхээ хувьд та ажлынхаа онцлогоос бас танилцуулбал одоо мэрэгжил судлаач болох гэж байгаа одоо залуу судлаач одоо ойлгомжтой. Тэгэхээр одоо заавал ингээд те ажлын бүхэн цагаар очиж суух шаардлагатай байдгүй эсвэл ингээд судлах болохчаад ингээд бага бүрдүүлээд ингээд орнотуудаар явж юм ингээд ажилтгүй юу ер нь ажлынхаа онцлогоос хаалцал. Би болохоор нөгөө нэг яг судлаач гэдгээр явж байгаа. Тэгээ арим судалгааны үргэлэнд ахлах судлаач хэлбэр. Тэгтээ нөгөө хагас цаг ажилтнаар төслүүд дээр бол ороод явдаг ийм онцлогтой. Тэгээ бүтэн цаг ажилтан бол биш те. Нөгөө 8 цагаас 6 цаг хүртэл суудаг бол биш. Part time-аар буюу нөгөө төслийн ажил хийгээ гарын төр төслүүд дээр бол бүтээгдэхүүнээ гаргаж явдаг ийм онцлогтой байдаг. Тэгээ судлаач мэрэгчлэн гэсэн нэг онцлогын сая ковид үеэр харагдлаа л да. Заавал офст очиод ах шаардлагагүй, заавал бичлэг уулзаад ах шаардлагагүй. Яг судалгааны зөвлөгчний тархинаас чиний уншиж байгаа юмнаас гарч байгаа учраас бас илүү нөгөө нэг гэрээрээ ажиллах тий. Нөгөө нэг алсын замнаас бас ажиллах боломж бол нэлийн өндөр байдлаа. Тэг ерөнхийдөө заавал офст очихгүйгээр миний хувьд бол ерөнхийдөө цаг хугацаанда юма төлөвлөлчөл одоо юудын тархинаас гарч байгаа ургаж байгаа чиний уншиж байгаа зөвлөгч чинь бичлэл болоод судалгааны тайлан болоод гардаг учраас ерөөдөө цаг харгалцахгүй хэдий ч нэг өнөө бүтэмжтэй ажиллаж байгаа тэр цагтаа бас илүү ажиллах юм уу хатан одоо боломж байдаг юм байна гэдгийг айгүй сайн ухаарч олж харлаа. Тэгээд судлаачны хувьд бол ерөөдөө нэг одоо юу гэвэл би судлаач байлаа гэж яг түрүүнд хэлжсэн дээр 5 гаруй судалгааны төсөл дээр орж ажилласан гэдэг сүүлийн 10 жилийн хугацаанд тийм. Тэнгүүч яг судлаач хүний хамгийн гол онцлог нь яг Монголд байгаа асуудлуудыг нийгмийн асуудлуудыг, хөгжлийн асуудлуудыг айгүй ингээ гүн гүнзгий судалдаг. Гүн гүнзгий судлаад ингээ шалтгаанбал цууртаа ингээ гаргаж тайлбарладаг. Тэгэхээр айгүй нөгөө нэг нотлохон зөвлөж юмыг айгүй их ярьдаг болчихдаг тий. Уралмжтай ярьдаг болчихдаг. За хоёрдугаарч яг нийт ажиллаж байгаа төслийнхөө одоо салбаруудыг хараад үзэхээр тал талын салбар, нэг бодлын эрүүл мэндийн боловсролын, тавилга засаглалын чиглэлийн гэдэг ч юм уу тий. Тал бүрийн мэдлэгтэй болдог. За тэгээ судалгаа хийхдээ бид нар ч нөгөө тусцтай бага бүрдүүлдэг. Хэрэг хүүхдийн чиглэлийн судалгаа бол хүүхдийн баг бүрдүүлнэ тий. Хүүхдийн чиглэлээр ажилладаг байгууллага тандэрч ажиллана. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн чиглэлээр бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй үндэстэй бид нар чиглэсэн байгууллагатай ажиллана гэдэг ч юм. Нөгөө тал бүр өөрөөр мэрэгчлийн өөрөөр салбарын үнэтэй бас нөгөө ажиллаад одоо өөрөөр ингэж хөгжүүлж байгаа нь бас судлаач хүний хамгийн нөгөө тасралтгүй хөгждөг. Дээрээс нь өөрөөр багтай, өөрөөр сэдв судлаад ирэхээр айгүй сонирхолтой байдаг гэдэг ч юм уу, тэ. Тиймэрхүү онцлог шинжүүд бол айгүй сайхан давуу талтай бол байдаг. Тэгээд хамгийн гол нь нөгөө байнга тасралтгүй хөгжчихэдэг, байнга шин зүйлийг сурч яадаг гэдгийг бас мэрэгчлээ маний давуу тал. Миний эзэч нөгөө мэрэгчлээсээ ажилласаа үздэг бас шалтгаан байх л гэж би хараад байдаг ш. Тэгээд энэ чиглэлээр бас сонирхож үзээрэй гэж хэлмээрэн. Тэгээд судлаач мэрэгчлээтэй болохын тулд тэр чиглэлээр өөрөө яг сурч байгаа чиглэлээр судалгаа хийдэг гэж болно. Эсвэл нөгөө яг социологи гэдэг мэрэгсэн салбар байгаа тий, тэр чиглэлээр бас сурч болно гэдгийн боломжууд бол таадаг. Окей, маш баярлалаа. Айгуу практик л өөрийнхөө туршлага дээр үнэлээд маш сонирхолтой зөвлөгөөг бол өгсөн гэдэг талбай хуучлахгүй. Одоо та өөрөө туршлага дээр толгуурлаад те ер нь гадагшаа явж сурах хүсэлтэй. Тэгээ карьерээ дараагийн замаа хөөгч байгаа юм залуус зөвлөгөө өгвөл. За суралцж байгаа мэдээж нөгөө суралцъя гэж бодож байгаа хүмүүс нэлээ их байдаг. Бодож байгаа хүмүүсээс яг үйлдэл хийх нь бас нэлээ цохон байгаа гэдэг. Тэгэхээр ямар ч юм хэрвээ чи суралцъя өөрийнхөө одоо мэдлэг ур чадвараа хөгжүүлэх, хувь хүнийхээ хувьд хөгжүүлэх гэж бодож байгаа бол ер нь бол гадны боловсролыг гэх юм уу гадны орнд очиод нэг амьдраа суралцаад зүгтээ илүүдггүй. Тэгэхээр чи аюулгүй сайн зөргөттэй байх хэрэгтэй тийм.
Тэгэхээр нөгөө нэг хочоод нөгөө чиний амсж байгаа туршлага, сурч байгаа мэдлэг ур чадвар чинь чамайг дахиад хэв хүний төвшөнд нэг хөгжүүлэн, мэрэгжлийн төвшөнд нэг хөгжүүлэн гэдэг чамайг ерөөдөө ингээд өөрчлөлүүд нөгөө нэг өөр нүд нэгтэй ширдэг тийм. Тийм боломжийг аюул холгодог учраас нэгдүгээр чи хэрэг үнэхээр тэр хүсэж байгаа бол цаг гаргаад бэлтгэх хэрэгтэй, зориг гаргаад таплайдах хэрэгтэй. Тэгээд тэрний чи үрдэн бас яг чи өөрөө үнэхээр хүсэж байгаа бол үрдэн нь л эргээр гарч л найд чинь тийм. Тэр нөгөө зэтгэлэг хэрэг үнэхээр сонирхож байгаа тэтгэлэг авахыг хүсэж байгаа бол эхлээд чи өөрөө заавал танараа мэрэгчлэгээ чиглэж юу гэж байгаа айгүй сайн бодоорой, төлөвлөгөөгөө айгүй сайн гаргаарай. Тэгээд тэр юм чинь тодорхой болчвол тэнцэг магадлал чинь нэгдүгээрт нэмэгдэнэ. Хоёрдугаарт чи яг нөгөө нэг өөрөө өөрийгөө бараг ингээ эсээ бичиж чадтаа чи өөрөө таньж алдах байхгүй заримдаа. Би чи нэрээ хэм билээ, юу гэж байгаа лээ, би юу хүсэж байгаа лээ гэдэг нь тийм. Тэгэхээр яг тэрийг айгүй сайн тодорхойлоод мэрэгчлэх хувь төлөвлөгөөгөө айгүй сайн гаргаад юу гэж байгааг нь тодорхойлохч үл ерөнхийд нь тэтгэлэгний таалга бол боломж айгүйх байдаг, үүд таалга нээлттэй байдаг. Тэгээд тэрэнд айгүй сайн бэлтэж байгаа, бэлтгэлтэй, хариуцлагатай хандаад тэгээд заавал зориг гаргаад оролцоорой гэдгийг хэлмээр байна. Тэгээд гуравдугаарт нь бол ерөнхийдөө зөвхөн нөгөө мэрэгчлэл магистрт би сурнаа, зөвхөн сурнаа гэхээсээ илүүтэйгээр чи тэр соёлоос юу олж авахгүй, юуг нь олж харахгүй, одоо яаж өөр хоорондоо харьцуулах вэ гэдэг чиний нэг хувь хүн, одоо жишээлбэл би Монголд байжгаад Монголыг бодож байгаа нэг хандлага өөр, гадаадд суралцаад гадаад байгаа тэр асуудлуудыг харчаад буцаад Монголыг бодож байгаа нэг зүйл нь өөр байгаа байхгүй юу жишээлбэл тийм. Тэгэхээр одоо жишээлбэл би суралцаж ирснээсээ шүү гэж бодсон байх хэр Монгол орчин харьцангуй нөгөө тайван, аягүй сайхан амьдрах боломжтой тийм. Улс орын байна, боломжууд аягүй өндөр байгаад идэм бай. Гуамын донд хэдийн нөгөө нэг асуудал байгаа ч гэсэн хөл нэг яруурал одоо ажиллахгүй л гэдэг ч юм уу тийм. Суур асуудлуудтай л бид нар баригддаг болохоос яг бүр гүнзгийрсэн мөчөрсөн асуудал Монголын хэмжээнд бол аягүй баг юм байна гэдэг аягүй суралц харж байгаа. Тэнгүүд одоо юу гэдэг одоо Монгол хүн ам багтай учраас тийм миний гүйцэтгэх чадах үүрэг 3 сая хүн донд байгаа нэг хүн гүйцэтгэх үүрэг нэг өөр 300 сая хүн байгаа газар нэг гүйцэтгэх үүрэг нэг өөр байхгүй юу. Тэгэхээр бид нарт залуу хүмүүс дэлгөх боломж байгааг бас аягүй болж хардаг мэтлэн тийм. Тэгэхээр өөрийнхөө соёл орчин амьдарч байгаа орчныг бас харах үнцэн илүү өөрчлөгдөв учраас хувь хүний өдр маань нэг том өөрчлөлтүүд бас болдго юм шиг байгаа. Тэгэхээр тийм сайхан туршлага боломжийг тийм өөрийнхөө одоо хөгжүүлэх тэр боломжийг битгий алдаарай, тэрний хадлуу зэрэг гаргаж одоо сайн бэлтэж тэнцэрэл гэж хэлмээр юм. Бэлтэрээ тийм. Материалаа явуулаарай. Өөр одоо энэ хүрээнд ч юм уу одоо тэнийг өөр хэлхийг хүссэн санаа байгаа юу? Болох хүссэн санаа. Хүссэн үзэгч юм. Тэгэхээр ерөнхийдөө яг бидний нөгөө нэг за саяны нэмж өгч байгаа санаа нь болгоо. Ерөнхийдөө яг нөгөө буцаж хамгийн гол нь чиний цэцгэлгээр явж байгаа хамгийн гол шалтгаан чинь юу байх ёстой вэ гэхээр буцаад чи Монгол улстай яаж хүрээнд орох вэ? Яг юу шийдэх вэ гэдэг нь эсэнийч асуулт байдаг, чинийч зорилго байх ёстой. Тэгэхээр хэрэв чи нэгэн сурсан бол буцаад мэдээж залууны сурч өгчөө тэндээ ажиллах боломж ирэл ажиллаж болно. Гэхдээ чи яг нөгөө хариуцлага гэдэг утгаараа бас Монголдөө ирээд буцаад хувь нэмрээ залшгүй оруулаарай гэдэг айгүй сайн сандлах хэрэгтэй байх гэж боддог. Тэгээ залуу мэрчлэлтний хувьдаач тэр хувийн хувьд ч гэсэн одоо нэг хүний 3 сая үнийн нэг хүн гэрл хасаач л бусна ч гэсэн дагаад гэрл хасах бас магадлалтай. Тийм болохоор буцаад ирэх, буцаад ирэж өгөх үед тэр айгүй сайн бодоод бас тэрнтэй айгүй чиглэлээ буцаж ирсэн нь бас хувийн нэмрээ оруулаарай гэж залууч бас айгүй хүсмэр санагддаг. Тэгээд ерөнхийн нөгөө зэтгэлгүйтэй холбоотой зүйлүүд бол юм практик туршлагууд бас байсан учраас хэрцэн гайгүй хариултууд бол болсон байх гэж үзэж байна. Тэгээд ямар ч байсан залуу хүнийхээ шинэ газар шинэ хүмүүстэй танилцсанаа гэдэг маань чиний мэрэгжлийн карьерийг жишээлбэл би одоо сулхааныхаа чиглэлээр явна гэж бодчихсон бол 2 жилийн дараа сурсныхаа дараа илүү нөгөө хотын өвчлөл тий хотын нөгөө хамгийн асуудал руу чиглэл айгүй сонирхолтой болдог ч юм уу тий. Мэргэжлийнхаа хувьд ингээд чиглэлээ өөрчилдөг. Эсвэл одоо юу гэдэг нь тий, хуугийн хувьд таарах үнцг нэг өөрхөн болдог, нэлээдтэй болдог гэдээ маш олон өөрчлөлтүүд ингээд бидний хизээч бодож байгаагүй тэр өөрчлөлтүүд биднэрт бий болдог юм байна гэж харсан. Тийм болохоор яг залуучууд маань бас яг нүдэнээ эсэл гэж байх юм сайн. Одоо усмэр юм. Боломж байл тэр боломжийг авах хөндлөв бүгдээрээ тэмүүлээсэл гэж үсэж байна. Нэгэлгийнхаа маш их баярлаа. Сонсож байгаа өдөгч сонсогчд маань маш их урам зориг өгсөн тийм. Үнэхээр бодит мэдээллийг тийм практик туршлагаа хоолцоос үн цэнтэй дугаар болсон гэдэг нь 100%, 200% ихтэй байна. Тэгээд таны амьдрал дээр цаашдын одоо ажил үйлс нэгэн сайн сайхан хүсье. Маш их баярлалаа. Баярлалаа. Чиний ажилд бас амжилт хүсье. Баярлалаа. Баяр таа. За баяр таа.